Мөнгөн ивент тэтгэгч Gem International, Хужирт Эрдэс тус, Red Bull Energy Drink, Lotus Farm Кефир тараг, Хекинго цэвэр шоколад. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон таван шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. Таван шар апартамент яг цагтаа. Өглөө бүр шинэ өргөн сонголт. Номин супермаркет. Эрч хүчтэй байхын тулд надад илүүдэл тосгүй цэвэр уураг хэрэгтэй. Би уургийн хэрэгцээгээ Golden Fresh брендийн тунанаас авдаг. Эрүүл амьдралын энгийн жор Golden Fresh туна. Ерөнхий ивент тэтгэгч Номин. Хүний хэрэгцээ цөм багтсан. Алтан ивент тэтгэгч Их хаадын чулуу үеийн үед үрийн үр дөвлөгдөх сод бүтээлийг бид урлана. Орхон бьюти салон нь зөвхөн клиникийн түвшинд хэрэглэгддэг мэргэжлийн эмчилгээний бүтээгдэхүүн болох АГ 31 болон Янсайл брендийн дусалж ус ороогүй, арьсанд хор тавдар үүсгэдэг химийн хүчтэй элемент байхгүй бүтээгдэхүүнээр үйлчилгээ үзүүлдгээрээ давуу талтай. Манай бүтээгдэхүүн нь дөнгөж төрсөн нярайгаас эхлээд өсвөр насны батгашилт, арьсны эмзэгшилт, хуурайшилт, диатез, ксероз, арьсны мөөгөнцөр болон бактерийг эмчилдгээрээ давуу талтай. Орхон бьюти салон. BYD Leopard 5, Leopard Titanium 7, BYD Leopard 8 автомашинуудын албан ёсны борлуулагч Az Motors. Хурд хүч, тав тух, хэмнэлтийг мэдээр. Бүлгийн сайныг үнэн байж танина. Az Motors. Өдөр бүр шинэхэн бүрсэн элгэн тараг. Гурван их 80 ашигтай бактери. Таны эрүүл мэндийг дэмжих Япон чанар. Кефир. Тарганы хуурай хөрөнгө. Тараг бүрэх амархан боллоо. Алтан ивент тэтгэгч Тэргүүн Чансаа. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон таван шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. Таван шар апартамент яг цагтаа. Хиймэл оюун ухаан эмч хосолсон үйлчилгээ. Онцлогооны дараах өдрийн болон хэвтийн эмчилгээ багтаасан эрүүл мэндийн цогц үйлчилгээг санал болгож байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 72 2 80 80 дугаараас. Таны эрүүл амьдралын анд Анд Medical Center. Red Bull 100 саяын таглаа сугалаа таян эхэллээ. Та оригинал Red Bull-ийг уугаад 100 сая төгрөгийн эзэн болоорой. Бүртгэлийг Original Red Bull цэг мн-ээр. Анугас фитнес шоуны оролцогчдын үр дүн таалагддаг бол би та бүхэнд өөрийн нэгэн нууцаа задлах гэж байна. Богино хугацаанд жингээ хасч, галбирчин, биеийн суларч унтсан арьсаа чангалахыг хүсвэл миний өөрийн брэнд болох Унгар улсад үйлдвэрлэгдсэн S-Shape брендийг санал болгож байна. Энэхүү харагдаж байгаа өөгш болон целлюлитийн тос нь таныг богино хугацаанд хамгийн сайн үр дүнд хүргэнэ гэдэгт итгэлтэй байна. Миний өөрийн брэнд болох S-Shape брендийг хэрэглээрэй. Ерөнхий ивент тэтгэгч Таван шар апартмент. Чанартай барилга бат бөх ирээдүй. Итали чанарын цэвэр оливын тосыг таны гал тогоонд Лүглио. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. E-Studio. Enjoy every moment. Алтан ивээн тэтгэгч Тэргүүн Чансаа. TV8 телевиз үзүүлж байна. Хүч чадал хаана оршдог вэ? Хүн бүр төгс төгөлдөр лүү тэмүүлж, өөр өөрийн мөрөөдлийн хувилбарыг бодитоор төсөөлж, сэтгэлдээ ургуулсаар байдаг. Сэтгэлийн хүчээр бид юуг туулж, ямар амжилтанд хүрч, юуг бүтээж чадах вэ? Энэ бүгдийн хариултыг бид танд үзүүлэх болно. Богино хугацаанд галбиржих ширүүхэн өрсөлдөөнд эргэлт буцалтгүй нэгдсэн оролцогч Хишиг Буян. Оролцогч Хишиг Жаргал. Оролцогч Томоко. Оролцогч Уранзаяа. Оролцогч Ариуна. Оролцогч Отгонцэцэг. Тэд бодибилдинг фитнесийн дэлхийн хошин аварга, дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер тамирчин, бодибилдинг фитнесийн спортын гайхамшигыг мэдрүүлэгч, фитнесийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хошин аварга, Ази тивийн аварга шалгаруулах тэмцээний хошин алтан медальт, Ace Shape брендийн үүсгэн байгуулагч, олон улсын хэмжээний мастер тамирчин Ануухайн удирдлагад орон 45 хоногийг өнгөрүүлнэ. Цорын ганц ялагчийг Их хаадын чулуу компани 50 сая төгрөгийн үнэ бүхий шижир алт, 5 шар апартамент барилгын төслийн 50 сая төгрөгийн эрхийн бичиг, нийт 100 сая төгрөгийн шагнал хүлээж байна. Өөрийнхөө төгс хувилбарыг бүтээхийг хүсэж байгаа бол чадахгүй, боломжгүй, завгүй гэх шалтгаанаа ардаа орхиод яг одоо бидэнтэй цуглар. Өөрийгөө шинээр бүтээж, өөртөө хувьсал хий. Энэ бол Ануухайс фитнес шоу. Төгс өөрчлөлтийн төлөөх ширүүхэн өрсөлдөөн бие бялдар сэтгэл зүйн хувьслыг харуулах реалити шоуны 5 дахь дугаар танд хүрч байна. Өөрийнхөө төгс хувилбарыг бүтээхийг хүсэж байгаа бол яг одоо бидэнтэй цуг эхэл. Энэ бол Ануухайс фитнес шоу. Сэтгэлийн галаа бадрааж, өв тэгш мөрөөдлийн бие урал. Өөрийн хамгийн хүчтэй хувилбараа бүтээхээр зориг шулуудсан 6 бүсгүй нэгэн дээвэр дор адал явдалт өдөр хоногуудыг өнгөрүүлсэн. Тэд өдөр бүр бие бялдар сэтгэл зүйн хүндхэн сорилтуудтай нүүр тулж сэтгэл догдол, инээд хөөр, уйтгар гуниг, шантрал цохирол хосолсон хором мөчүүдийг хамтдаа туулсан. Харин өнөөдөр зан чанар үзэл бодлын зөрүүт байдал тэдний харилцаанд ам цав үүсгэх боллоо. Үл хүндлэл мэдэрч тэгнээсээ хатуу үг сонссон тэдний харилцаа хаашаа хэрхэн хивээхийг яг одоо үз. Тэрэлж ар хүүшийн ам Премиум Болор Resort. Бэлтгэлийн 15 дахь өдөр. Бусд нь яасан юм бэ? Юу л энэ ирж гэж байна? Өнөөдөр юу наана вэ? Харж байгаа л. Жаахан ус байна би энийг наа. Тэр хичээнэ. Дугуйн дээрээс бууч. Яа хоцроод аа. Үгүй энэ хамгийн түрүүлээ будуулсан хүмүүс нь ирчээд амжаад ирчихэж байгаа байхгүй шээ. Тэгээд төгсгөлд нь үлдчихэж байгаа бид хоёр альмаа балмаач бол би гэл хамгийн түрүүнд ингээл. Ер нь Альмаагаас олж хоцроод байна гэж өөрийгөө үзэж байна. Үгүй ер нь хэлэхдээ шууд л хэл. Отгоогч дээр ороод л ирсэн чинь хоцорсон гэл багш шууд ингээл амар сонин болол ингэдэг. Эгч нарыгаа ч гэсэн хүндлээд бас те жоохон ах захтай жоохон байвал гэж бас хэлмээр л гэж хэлэхэд. За ойлголоо. Отгонцэцэг яагаад хоцров? Би бол өглөө бүр 6 өнгөрөөгөөд боссон. Эгч та өрөөндөө ороод байж ах уу? Альмаа эгчийн дараа би Томоко эгчийг будчих гэхээр за тэгье гэсэн. Миний нүрийг будаж дуусаад л тэгээд л яг утсаа харсан чинь ишгэхүү энэ доор буугаад эргэцсэн байж тэ гэл тэгэл хурдлын гэл бид хоёр бууж ирсэн. Түрүүлээд будуулчих болоогүй юм уу? Түрүүлээд будуулах гэсэн чинь Альмаа будуулах чинь гэж хэлсэн. Тэгэхээр нь би тэгвэл Альмагийн дараа будуулъя гэдгсэн. Багшаа би тэрэн дээр нэг үг хэлчихье. Нүүр будагч 8 цагаас бэлэн байсан. Би өөрөө нүүрээ будаад хайлт орохоор таныхыг засаад өгье гэсэн. 8 цагаас бэлэн байсан шүү дээ. 8 цагт орсон хүн байна уу? 8:30-д орсон. 8:30-д орсон. Тэрэн дээр Альмаад ямар ч буруу байхгүй. Яагаад Альмаа Альмаа гэдэг. Альмаа буруутай гэж ер нь гэж ярьж байгаа шүү хчээ. Болсон явдал процессыг л хэлж байна тэрнээс Альмаа буруутай гэж хэлээгүй. Нүүрээ будуулах нь чухал юм уу? Энэ цагтаа ирэх нь чухал юм уу? Бас бодмоор. За тэгээд ямар ч за хоцорсон нь миний буруу шаа уучлаарай. Бараг надад бол нэг бүлийн маяг нь санагдлаа. Маа энэ нь гэхдээ ганцхан өнөөдөр биш. Өчигдөр бас болсон. Янз янзын юмнууд бол бодогдчихээн. Багшаа надад нэг хэлэх үг байна. За. Ингээ өрөөгөөрөө талцаад одоо ингээд нэг пракцлаад байгаа юм шиг ийм баймааргүй байна. Яг үнэнийг хэлэхэд би бүгдэнтэй нь л адилхан жигд харьцдаг, бүгдэн дээр нь адилхан юм байдаг. Тэгэхээр ингээд нэг сонин хүн ялгаж байгаа юм шиг ийм байхаа болимоор байна манайхан яг. Үнэндээ сүүлийн үед нэг жоохон тийм харьцаа ингээ бүгдэнд нь харагдаад байгаа байхгүй юу? Би илүү үг хэлчих. Тэгээ тэрнээс болоод бас дэврээд явцсан шүү дээ. Өрөөгөө хойлоос эсвэ болоод бүгдээрийг дахиад эхнээс нь дахиад жоохон ээлж солиод ээлжлээд ингээд ингэж байвал байж болж байна багш. Яагаад энэ гიშгэ өгч ингээ гэнэтхэн өрөөнийхөө roommate-ний солонго ирсэн. Манайс бүр өрөөгөөрөө зүв зүгээр байж энийг бас илүү бодох ёстой гэж бодож байна. Маргаашнаас эхлээд нүүр будалт болон хоолны хуваарь гэх мэтчлэн бүх хуваарилалт дээр хамгийн түрүүнд Альмаа орохгүй. Ээлжлээд ор. За. Бас бусдынхаа үгийг сонсомоор байна. Нэг хүн хэлсэн бол өөр. 2 3 хүн хэлж байна. Би та хэдийг хүлээгээд цаг 2 цаг хүлээж чадахгүй нуучлаарай. Ойлгосноо? Тамхи татдаггууд нь урагшаа гар. Би мэдж байгаа зүгээр урагшаа гарч халах. Энд ирснээс хойш тамхи татсан хүмүүс урагшаа гар. Урагшаа гар. Хажууд нь очоод зогсохоор нэг тамхи үнэртээд шүү дээ. Хэцүү байна шүү дээ. Дотор муухай оргиод байна. Зүрх савлаад байна. Хэцүү байна Томоко. Болор премиум гадаа хаа сайгүй камер байгаа. Миний хадуу арын энэлтэн доор байж чадна гэж гарын үсэг зурсан. Битгий тамхи татаарай гэж хэлсэн. Би ихтэй танд хийснээр багасгаж байгаа. Хоёр хайрцаг тамхи татдаг байсан нь үнэн үү? Тий, 40 ширхэг. Одоо 10 болгосон. Хэцүү байна штэ. Би ихтэй гайхаад байна л даа. Тамхи татдаг нь миний асуудал шүү дээ. Гэхдээ багш би гар ингээд нэрээ ам өгч чадахгүй, үнэхээр чадахгүй. Гэхдээ үнэхээр ингээд багасгаад сүүлд бол гарна. Эсвэл тамхи татаад яв. Эсвэл надтай үлдээ энэ дасгалаа гэж тамхинаас гар. Оролцогч Ариуна. Би чамайг өвөр Монголоос төлөөлж ирж байгаа хариуцлагатай үнэхээр өөрийгөө ялан дийлж чадах юм болов уу гэж бодсон. Юугаас аваад манай эгчээс нэг аваад. Хэн эгчээс? Аа? Томогоогоос уу? Аа, тийм. Sorry эгч. Яах гээд энэ оролцогч нар тамхи өгöd байгаа юм Томоко? Миний буруу, би гуйж ихдээ эгч юу гэд надад өгөхгүй гэх юм дээ. Оролцогч Алимаа. Би тамхи чинь бүгдээр ингэ эхний орой, хоёр дахь орой хурааж авсан шүү дээ. Хаанаас татаад байгаа юм? Энэ та хэд бас тамхи өгöd байгаа юм энэ арын багийн залуучууд? Хөөш Алимаа хэнээс олж тамхи татаад байгаа юм бэ? Байсан багш байсан. Нууцсан байсан юм уу? Аа. Хэдийг нуусан юм? Цөөхөн. Бүгдийг татаад дууссан уу тэгээд? Дуусах. Байгаа юу? Байгаа. Хурааж авна шүү. За. Оролцогч Уранзаяа. Та чинь нэг дөрвөн хүүхдийн ээж, алдарт эхэн одонтой. Олон ээжүүдийг төлөөлж ирээд алаад өгөн шоуны чи ялагч болж чадна гэж орж ирээ өстэй. Яасан би юм тамхичин ээж сонгосон юм уу? Үгүй би энэ веб Битгий худлаа яриад тамхи татаж байгаа бичлэг чинь надад байгаа шүү. Веб орсон юм шүү. Дахиад тамхи татахгүй. Багшаа би ингэе. Би өнөөдөр камерын өмнө сүүлийн хоёр тамхиг угсарч татаад тэгээд бүгдийг тушаая. Тохиролцоо. Аха. Дарвалзаал тэгэл дарваагаалгаар ойлгосон уу? Тамхи татдагаараа загнуулаад одоо үгүй 9 шидийн болцоо. За ер нь уур амьсгал эвгүй байгаа. Хүн энэ зааланд фитнес зааланд ирээ сайхан энергитэй сайхан бэлтгэлээ хийгээд сайхан өөд өөдөөсөө инээлдээ гардаг газар болохоос биш. Уурлаж цэхэлзэж бие биентэйгээ хэрүүл хийдэг газар энэ фитнес заал биш. Эвлэрвэл эвлэрдээд чадахгүй бол больцгоо. За өчигдрийн бас явдлыг би ярьж өгшөө. Алимаа би чамайг харахад нэг хүнтэй нэг төстэй харагдаад байх юм аа гэдгсэн. Ямар хүнтэй гэдгсэн. Холливудын од нэг аймар лаг Оскарын шагналтай жүжигчин байгаа гэж хэлсэн. Би нэг бүх хүний өмнө хэлсэн. Өчигдөр би санаад энэ нээрээ би чамд нөгөө Холливудын од гэдэг хүнтэйгээ адилхан гэсэн тэр хүний зургийг үзүүлэхээ мартсан биш үү гэдгсэн чинь өөдөөс мэдсэн сонссон. Та намайг стан дээрээ гэд өөдөөс ингээ аймар муухай хэрүүлийн уур амьсгалтай. Тэгээ би гайхаад би чи юунд гомдсон юм тэр та намайг ста эрэгтэй хүнтэй адилхан гэсэн байлээ гэд нүдэн дээр чинь би хэлсэн штэ. Тэгээд мартаад ингээд ингэсэн байж байгаад өчигдөр санаад ингэсэн чи өөдөөс тэгсэн чи хажуунаас тамако мамако ингээл бүгдээрээ орж ил нэгийгээ инглээ тэглээ миглээ гэл аймар сонин хандлага гаргасан. Дандаа инээгээд явж идэг. Тэгээд нэг юм туранхай ингээд нүүрний гавлын ясны бүцэн бүцэн төстэй болохоор би зүгээр л муу юм санаагүй би зүгээр тэгж хэлтэл тэгээд тэрийг Жокер гэдгийг би хэлээгүй байсан өөр хэнээс сонссон би мэдэхгүй байна. Өчигдрийн маргаан бол ийм болсон. Тэгээд би ямар нэг байдлаар хэнтэй ч хэрүүл уруул хийж юу яахыг бол хүсэхгүй байна. Алимад өөрийгөө тэгээд эрэгтэй хүнтэй тэгж дуудуулах бас сайхан л биш байгаа. Хэзээ ч арзайсан үстэй тэ нэг аймар энэ аймар шүгүр царайтай эрэгтэй ийм тийм хүн төсөөлөхгүй байхгүй. Тэгээд хишгээ инээж байгаа юм шиг харагдаад байгаа ч гэж би хэлсэн шүү дээ. Уранзаяа чи хэлсэн юм уу? Тэгсэн. Би Уранзаяад хэлсэн. Жатахын байдлаар л хэлээгүй шүү. За, окей. Ганцхан энэ биш шүү дээ. Чи зөндөө олон юмнууд байгаа. Та ингээд те биднээс карьерийн хувьд ийм дээгүр байж болно. Гэхдээ бид нартай дандаа доогуур ингэж нэг хүндлэлгүй харьцдаг чинь үнэн шүү дээ. Яаж тэгш шүү? Тэр нэг хүнээс одоо энэ нэг байдалтай байсан болох нь өнөөний зүгээр илэрхийлсэн. Дахиад өнөө да миний бодохоор шүү дээ. Энэ бол өөрөө ингээ хамтраад ингээд бие биеэ гадуурчилж байгаа биш юу? Нэг үг хэлж. Ер нь бол шүү дээ. Нүүрэн дээр нь инээж ханаагаад нүд рүү нь харж байгаад хэлсэн үгийг ингээд хов болгоод бүр ингээд аймар муухайгаар яриад бөөнөрөө ингэж дайрч ирж байгаа надад үнэхээр муухай санагдлаа. Та өднөөс бүр анзаарахгүй. Манус ингээ ахмадаа хөндөж чиг чи хөндлөө сууж ийн. Та бол хэзээд ингээ манусын шивэгчин шиг. Манай хэд өөрийнхөө би шивэгч ингээд үнэн ингээд би биеэнд ингээд явж. За тэгвэл нэг юм асууя. За. Тэнд бид нарыг ирэхэд ингээд цэв цэвэрхэн байсан. Таны ард талд нэг хоёр ширхэг цаас. Яг танд ингээд цэвэрлээд арчсанаас чинь хойш шүү. Мэдэхгүй. Би манаас миний цаас тэрий цаас гэхэд манаас үтсэн газараа нэг чивлээд аяг байгуул бүгнэн нь чайдурж өгөөд л ингээ би яг care хийгээд явдаг. Танай энд ирсээр заавал манаас ингээ танд вийтлэх шиг. Окей, ахмад хүн уйлчиж бодоо гэлээ жарвна мануусын сэтгэлийг аймаар хөргөж. Тэгээд ингэсэн. Би дандаа ширээг нь цэвэрлэж. За байж арай. Тэр юуныхаа хүмүүсээс асуугаарай. Би ширээг нь цэвэрлээл явдаг. Намайг жишээлх юм бол намайг идэж дуусчаад асгасан цутгасан юм ингээд би ширээгээ цэвэрлээ явдаг шүү. Томоко оролцогч Альмаа, Ариуна оролцогчийн хувьд бол Отгон цэцгийг эрс эсэргүүцсэн ийм мөнгө аяс харагдсан. За миний хувьд бол аль болох л хэвнэ харамталтай цаашдаа нэг баг болоод шоугаа дуусгаасай гэсний үндсэн дээрээс бүгдийнх нь л үгийг хүлээж аваад сонссон л доо. Яг нэгэнд нь ийм буруу өгөх бол хэцүү. Яг юу болоод байна, яагаад байна гэдэг олон зүйлээс ажиглаж харахгүй бол одоо оролцогчд маань бол нэлээд эмзэг байгаа. Тэгээд нэг оролцогч руу бас би шууд дайрч болохгүй. Бөөндөө хамт байгаа учраас олон талаас нь одоо ингэж сонсоод дүгнэлт хийхгүй бол бас гуйнах, гомдох те ийм зүйлүүд гарах болов уу гэдэг үндсэн дээрээс ер нь бүгдийнх нь л үгийг сонсож байгаа. Ерөөсөө ингэж нэг газар цугларъя гэхэд нэг ч удаа цагтаа ирж байгаагүй та. Яаж хийж байгаа л ингээд бөөнөрөө ингэж хөөлөх одоо гоочлох юм а олж ядаж ярьсан. Надад маш их харамсалтай байна. Нэг нэгэнд нь ингээд шидсэн хатуу өгч чинь айгуу том гомдол болт юм бэ. Тэгээ энэ шоу бол хов ярьж хэн сайн хор найруулсан ялагч болох шоу биш. Одоо наад амнуудаа амхицгаа ямар их хэрүүл хийдий. Одоо болом шүү. Сонсоод исэн чинь бүр давж оролцоход яасан. Үнэхээр инээдтэй санагдаж байна. Гэхдээ үнэхээр та нар тийм сэтгэл төрүүлсэн бол үнэхээр уучлаарай, би бүгдээрнгээс нь уучлалт хүсье. Бишиг жаргалын гаргасан санаатай багшийн санал нийлж байна. Өрөөний хамтрагчдыг солиё. Би өрөөгөө солимооргүй байна багш. Яа тэгэхээр ийм хандлагатай хүмүүстэй нэг өрөөнд ороод өрөөн дотроо бүр хагаралтай баймааргүй. Тэр тусмаа байх хэрэгтэй штэ гэж. Отгоогчтой тэр би амьдраа болоод байгаа юм чи хэн нэг амьдраад үзгэл дээ тийм үстэй. Тэгээд үзгэл гэж бодсон. Тэгээл үн бодож ирсэн ол хэлсэн. Хишгээгийн санал учраас Хишгээгээс эхлээ өрөө солино. Хишгээ тэгвэл уран заяатай оръё. Хамаагүй. За. Хоёр ийшээ зогс. Өрөө солилтын асуудал дээр бол багш зөв хуваарилсан гэж би бодож байна. Ер нь бол ингээд нэг дунд нь нэг ингээд сэлгэчих хэрэгтэй гэж би бодож байна. Оролцогч Отгон цэцэгтэй хамт нэг өрөөнд орох хүн. Сонгоорой. Би ормооргүй байна. Би тамхи татдаг хүнтэй ормооргүй. Хэнтэй нэг өрөө болмоор юм гэж асуухад би хэн байсан ч гэсэн хүлээж авна гэсэн шүү дээ. Санаж байна уу? Үзсэн хүмүүс эргүүлээд эхний дугаарыг үзээрэй. Надад бол ингээд арай хүлээцтэй байдаг байхгүй юу? Би одоо хэдэн насаар эгч болохоор ч юм уу? За тэгвэл Ариуна Альмаа хоёроос нэгийг сонгоё. Алинтай нь орох уу? Оролцогч Отгон цэцэгтэй хэн өрөөнд хуваарилагдаж орох юм? Ариуна юу Альмаа юу? Багш би орохгүй. За гэлц. За Отгон цэцэг. Альмаа хоёр оръё. Томоко Ариуна хоёр. Өөр сонголт алга биш те. Яах гээд ганцаад байгаа. Эсвэл та өөрсдөө бэлтгэлээ, өөрсдөө бэлтгэлээ. Үүдөөс бүр орилж харлаа ямар хэцүү юм бэ? Хөөрхий жирэмсэн хүнийг те уурлуулаад ингээл юу бүр тэсгүй шидлээ шүү дээ багш маань бүр шидээд гарлаа. Манай жоохон тайван болгоод өгч өгөх үү? Өдөржин шөнөжин та хэдийн хэрүүлийг сонсож залхаж байна. Зүгээр бэлтгэлээ та төвлөрөөд бэлтгэл дээрээ төвлөрчхөөд юу болохгүй байгаа. Өрөө хуваарилагдаа солигдоол эцэлээ. Хичнээн хоног байх гээд байгаа. Одоо ерөөсөө хэдхэн хоног л үлдсэн шүү дээ. За ер нь сэтгэл зүйн л 9 хоног байх нь дээ л гэж харж байна. Тэсвэртэй, тэвчээртэй, хүлээцтэй. Нэг өрөөний хамтрагч. Энгийнээр бол яг дүлий годол шиг л байя гэж бодож байна даа. Үлдсэн хоногудад оролцогч Хишгэ Уранзаяа нэг өрөөнд. Нэг өрөөний хамтрагч. Оролцогч Отгонцэцэг Алимаа нэг өрөөнд. Нэг өрөөний хамтрагч. Томоко Аруна өрөөгөө солиод нэг өрөөнд үлдсэн хоногудаа өнгөрөөнө. Нэг өрөөний хамтрагч. Фитнес зааланд хүмүүс дасгалаа хийж сайхан эв найрамдалтай байх гэж ирдэг болохоос хоорондоо хэрэлддэг газар биш, ойлгосноо? Бэлтгэлдээ оръё. Өнөөдөр нурууны дасгал. За. Одоо зөв. За, буцаад тойръё. Яваач. За, ер нь болж байна хоёроо. Энийг сууж ш надад өгсөг чинь гарч ирнэ штэ Томоко. Ойлгож байна уу? Ойлоо зэрэг тоолъё. 3. Яваач, хурдлаач. 99. За зүүнийн гоё. 100. За болсон. Өрөөний хамтрагчийн хувьд би өөрийнхөө биедээ 90% өгнө. 10% нь шүд хавиргатай гасгаж байна. <laughs> Өөр байхгүй. <laughs> Тэгээд арсалдаад ингээд идэх хүн угаасаа надад тийм зам байдгүй. Одоо нөгөө хүний царайг нь хармаар юм. Дүр биш. Ялангуяа Алимаа Отгоо эгч хоёроо нэг өрөөнд ингэ байгаа дээрээ бие биентэйгээ ойлголцоод би энийг жоохон мэдрээсэй гэж хүсэж байна. Насан туршдаа тий хамт амьдрах гаагүй. Тэгээ <laughs> энэ чинь шоу. Өөртөө л үнэнч бай. Тэгээд таныг танаас өөр илүү мэддэг хэн ч байхгүй. За. Дажгүй те. Ахиа шийтгэл. Бүгдээрээ утсаа ураалгана. Өгөхгүй штэ би явтал ч өгөхгүй штэ. Одоо нь бас бүр утастаа донтчихсон штэ. Утасгүй амьдарч идэхгүй, унтаж орохгүй юу болсон ингээ гэж рийл үзээ суудаг. За одоо мэдэхгүй байна. Нэг юм дутаад байгаа ч юм шиг санагдаад ингээл нөөцгөө юм багш маань өгчих хөө л гэж би бодож шин. Нэр явагддаг утас хураагаа авчлаа. Бүх зүйл зүгээр үү? За өнөөдөр нурууны дасгалыг зочинтой хийнэ мэргэжлийн тамирчдыг та хэдэд одоо авчираад бодит тийм ээ эдгээр хичээлдэг хүмүүсийн бодит бие бэлтрийн хөгжлийг харуулж байгаа. За тэгэхээр өнөөдрийн зочин бол эмэгтэй тамирчин байгаа. Эмэгтэй тамирчин нурууны булчингаа, мөрний булчингаа хэрхэн яаж хөгжүүлээд бодит байдал дээр та хэдэд яаж тийм ээ үлгэр дуурайл болохыг харуулах зорилготойгоор өнөөдрийн зочноо урьж байгаа. За өнөөдрийн зочин маань дэлхийн хошой аварга олон улсын хэмжээний мастер Долгорсүрэн. За сайн уу? Бэлээ сайн уу? 11 сард тэмцээнд орох нь уу? Тэгэл бэлтгэлтэй байж байна. За энэ удаад би ер нь бол нэлээн бүтэхгүй зургаа оролцогчтой байгаа. <laughs> Тийм үү. Тийм та сонсож байгаа харсан байх тий. За ер нь жоохон өнөөдөр ширүүхэн хүн байна. Уул нь зочин ирэхээр би чи их гоё хүндэтгэлтэй, аз жаргалтай бэлтгэл хийдэг. А өнөөдөр бол энэ хэдий хоёулаа нэлээн шахаад өгвөл зүгээр байгаа шүү. За. За. Надтай чадсан уу? Асашёорюгийн аавтай адилхан нэртэй тий. Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Яасан хөөрхөн бүсгүйчүүлээ. За тэгээд намайг Долгорсүрэн гэдэг. Би бодибилдинг спортын олон улсын хэмжээний мастер, дэлхийн хошой аварга байгаа. Би бол одоо 7 жилийн өмнө 95 кг одоо ямар ч спортоор хичээлдэггүй одоо ийм өвчиндөө баригдсан ийм хүн байсан. Тэгээд спортоор хичээлж эхлээд сүүлийн 5 жил одоо тасралтгүй энэ бодибилдингийн тэмцээнүүдэд орсоор яваад дэлхийн аварга болсон юм аа. Тэгэхээр та хэдэд бас одоо хэзээ гоё болох болоо, хэзээ одоо үр дүнгээ харах болоо гэж ерөөсөө шантрах хэрэггүй. Маш хурдан үр дүн өгдөг шүү энэ спорт. Яг үүдэр ороод ирэхэд нь би бүр хэвлийн хэсгээс нь нүд салгаж чадахгүйсэн. Аймар гоё хэвлийтэй. Юу вэ те? Манай ээжээс нэг хоёрхан дүү хүн тэгсэн хэрнээсээ би хаа тэр. Ануухай шоу маань одоо цор ганц ялагч 100 саяын шагналтай байгаа шүү дээ. Тэгэхээр та зургагийн маань аль нэг нь 100 саяын эзэн болно гэсэн үг. Гэхдээ энэ хугацаагаа зөв ашиглаад дасгал, хөдөлгөөн, эрүүл зөв хооллолтын талаар маш одоо өргөн мэдлэгтэй болоод тэрийг ойлгож ухамсарлаад тийм ээ тэрийг хэрэгжүүлээд ойлгоод эндээс гараад тэрийг насан туршдаа одоо цаашдаа ингээд хэрэгжүүлж чадах юм бол тэр бол хамгийн том ялагч болно гэж хэлмээр байна. За баярлалаа. Яалтчгүй үнэн байна. За өнөөдөр догигч нурууны булчин ажил болно. Тэгэхээр таны бас нөгөө ордог илүү нөгөө нуруу мөр түлхүү бас хардаг шүү дээ. Тэгэхээр хоёлоо өнөөдөр оролцогчд нартайгаа нурууны дасгалаа хийцгээе. За маш хүүхдүүд. Ерөнхий ивээн тэтгэгч таван шар апартмент. Чанартай барилга бат бөх ирээдүй. За багш нь нэмэлтээр тайлбарлаж өгөхөд ерөнхийдөө нөгөө нурууны булчингийн маань онцлог их хол зайд. Сунгалт сайтай хийж яг цэвэр булчин маань, нурууны булчин маань сунж өгснөөрөө одоо холжингийн маань ачаал авах чадвар нь илүү сайжрах нь, дээрэс нь нөгөө эмэгтэйчүүдийн үед одоо шинэ жил болох гээд байдаг гоё даашинз өмсөхөөр энэ нурууны ар талын өөхлөлт нь гарчаад задгай гоё палааж өмсөж чаддаггүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эмэгтэйчүүдийн хувьд энэ дасгалыг хийх юм бол гоё хүссэн даашинзаа шинэ жилийн үеэр өмсөх боломжтой болно гэсэн. За, хамгийн эхний оролцогч Томоко маань эхлээд орох уу? За. Ийм. Тэгээ сайн удаан. За 2. Доошоогоо татна шүү. Энэ хавьцаа болгомоор байна. А за ингээд За зөв болж байна. За. За 3. За 2. За ганцхан. За. За одоо Томоко маань тайчих чаа. А за. Одоо урдаасаа штэ. Урдаасаа. Одоо энэ урдаасаа өрсөлдөгч нартаа царайгаа харуулж байгаад хийгээд. За харъя. Одоо ийм үү? Зү. Ардуур нь явчих. А ардуур. Тэгэхдээ царайгаа энэ хэд рүүгээ харуулна шүү заяа. За. Харж чадахгүй байна. За. Чарын гоцлуулаа хийгээч. Өрсөлдөгч нар чинь зогсож шít. Юу бодож чинь Томоко? Аа? Юу бодож чинь Томоко? Юу бодож чинь? Жаргалтай амьдраарай. Йоо. Баярлалаа. Би зовлон өгөөд байгаа юм байна л даа. Аа? Би л зовлон өгөөд байгаа юм байна л та Томоко. Ямар хохирогч сэтгэл хийд юм бэ багш. Хэцүү юм бэ чи. За. За. Орсон уу? Орсон уу? Хаашаа оров? Энэ хоёр дээр. За болцсон юм байна те ямар ч. Тэгээ хар даа энэ ч 49 дэх хүн юм бэ. Та нэг өөрийгөө хар даа бас. Юу бодогч чинь танд? Өөртөө ямар ч итгэлтэй юм бэ те. Тийм би одоо хичээвэл ийм болж болно гэж. Болно. Манай спортын хамгийн гол нь хэзээ ч оройтдоггүй. Ерөөсөө ингээд 42 насандаа бэлтгэлээ хийсэн гэсэн шүү дээ. Гайхамшигтай. Тэгээд ерөөсөө 7 жилийн дотор ийм өөр болох юм байна. Уран заяа. Хайшаа уран заяа ингээ айгуу сан юм хэлэхээр бүр ингээ айч майдаг юм уу яадаг юм. Бүр ингээ цочож мочоо ингээд идэх юм. За оролцогч уран заяа маань дөрөв хүүхэдтэй ээж алдарт дахин одонтой. Одоо манай бодибилдингийн холбоо чи одонтой ээжийн ангилал гээд тэмцээн байгаа шүү дээ. Нэг. За. Аа ингэх юм. Оо за. Гурав. Сайн байна. Дөрөв. Яг над хойдлоор яг таны яг нэг барьж байгаагаар чи ерөнхийдөө юу чи. Тэр нь юу юм? Өгзөг үү? Биш 70 70. Энэ үү? 70 тэр тий авгай мах юу лээ? Авгай мах байхгүй. Авгай мах гэдэг булчин байхгүй. Нурууны далбааны булчин гээд баян хэлээд байгаа шүү. За. Жоохон ийшээ татмаар шүү. За буулгая. Тэ. Далбааны булчинтай болчихвол яах вэ заяа? Аа тэгэл майка өмснөө. За. Ийм байгаа тийм чи. Ямар аймар харагдав. Томоко руу хараад байгаа юм. Тэр happy ямар юм гэсэн үү? Яа. Тэр лүү харсан доош. Томоко руу хараад байгаа юм байна. Энийгээр хүчгүй болоод. За төгсөөлийн 3. За яа нэ уран заяа. За өвөл яста гоё майка өмснөө. Өвөл майка өмсөх гээд байгаа юм байна те. Гоё нуруутай олчоод. Өвөл майктай юу? Шинэ жилээр майка өмснө. Их газархан байна л да. Чи ер нь гоё биетэй олчвол энэ их газархаар шинжтэй байгааз. Өвөл майка өмсөхгүй 100 өмсөө ойлгож байна уу? Я болио. За. За сайн байна. Өөрөөсөө лав ичих мэдрэмж авлаа. Тэгээд бас нэг юу мотивац нь болохоор ямар ч хүн тий ямар ч насан дээр одоо ер нь өөрийгөө бүрүүнд ажиллаж чадах юм бол өөрчлөгдөж чаддгийг шүү гэдгийг л сайн нэг хичээсэн харлаа. Намайг барахгүй шүү. Энэ их галзуурч байна тий. Жоохон итгэлгүй хэлсэн үү? Гоё нуруутай олчвол ямар палаж өмсөх юм? Тэр нөгөө гоё нуруутай олчвол ер нь гоё биетэй олчвол би хамгийн түрүүнд нөгөө загсан палааж өмсөх гэдэг. Ха юу юм бэ? Одоо шинэ жилээр угаасаа нэг загсан палаажтай шууд тайзан дээр гаръя гэж бодож байгаа. Зохиолын дуугаа дуулахаа больж байгаа юм уу тий? Дуулна л даа шиг. Зохиолын дуугч загсан палаажтай дуулж болно. Анухай чи сонс гэж. Над руу хар. Энэ хэд над руу ер нь их өнөөдөр уурласан. За харж байгаа надтай халдсан харцаараа халдсан. За харъя чамайг харъя. Чи байх барахгүй. За харъя. Над руу харж байгаа гэдэг 10. За хар. Яа би өстө халдчих. Харцаа хар. Ээ чаавас ингээ харцаараа алуулчихдаг гэнэ шүү дээ. За сүүлийн тав яваач орохгүй байгаа юм шүү. Аймар харагдаж байна таны нүд ёо. Яа. Ингээл та хэд намайг баг дээр. Ингээл зовоогоод бай. За яа. Сүүлийн хоёр, за хоёр орч. Хоёр, сүүлийн хоёр. За огшаа. Хайртай шүү огш. Зэ та хэд хайртай. Хичээхийг хүслээ, улам ихээр цаашаа одоо шоу маань дууссан ч гэсэн үргэлжлүүлэхийг бас хүсэж байна. Амсаагаа түгжихгүй байхад л болно заа юу. Заримдаа хүн түгжчихдэг байхгүй юу, бүр дийлэхгүй болохоор. Хаалаа. За гаргая. Амсгаалаа. Хөнгөн байна уу? Тун цэцгээ. Үгүй. Нэмэх үү? Энэ нэг болж байна уу? Аа болох юм. Яг нэг жоохон нэм. За гараар нэмчих өгш. Булчин чангарч байна өгшөө. Өөр юу мэдэгдэж байна? Аа бас хүнд байна. Аа сүүлийн нэг. Яасан та дотхон цэцгийг зовж байгааг нь харсан чи баяр нь үлдээд байгаа юм уу? Аа хишгээ хартаа. Үгүй. Төхөлж штэ гэдэг юм. Ингээд байгаа. За энэ ид чи ингээ өөрөө чи хараад их баярлаад ш утхан цэцгийг сайн харцгаа. Сайн харцгаарай. Би биш, бид гэсэн уур амьсгалтай шоугаа дуусгацгаая охтуудаа. За. За нэг хоёр да нөө зөө гурав ла дөрөв наа зүйтэй хоёр за яваар за болсон. За болсон. За отхон цэцэг ер нь энэ нурууны булчин хөгжүүлээд өөрт нь бол хэрэгтэй гэж үзэж байгаа юм шүү дээ. Ерөнхийдөө отхон цэцэг оролцогч маань хөлн нарийнхан мөртлөөс дээгүүр айгүй хөөгтэй байгаа гэсэн. Хэвлийн олон биеийн нуруу гар хэсэг айгүй хөөхөлттэй. Хөл бол нарийнхан Тэрнээс биш л. За хоёулаа ийшээ зогсож. За энэ хэдтэй отхон цэцэг маань одоо ингээд тэрвээ тэмцээнд орвол ямар поз барих юм? Бас тайзны хүн урд өмнө харж ирсэн байх те. Ямар поз барихаар? Ямар огш өстө тийм бодож байгаа. Хүн айгүй анзаардаг юм билээ шүү дээ. За нэг гоё поз бариад харуулчих шүү дээ. Юу лээ? А наа чи эрэгтэй хүмүүс барьдаг поз шүү заяа. Тийм эрэгтэй хүн л хардаг байсан баг. Оо яана энэ чи эмэгтэй ангид ор. Бодибилдинг тэмцээнд орвол эмэгтэй нь эмэгтэйгээр орно, эрэгтэй нь эрэгтэйгээр ордог байхгүй. Та бол эрэгтэй ангилд орохгүй шүү дээ. Эмэгтэй ангилд орно шүү дээ. Эмэгтэй үстэй. Эмэгтэй үстэй. Аа тий. Тэгэхээр за эмэгтэйчүүдийн барьдаг поз. Эмэгтэйчүүд харин яад юм болоо? Гар мараа ингэж тах шүү. Ингэж ийм юм бол ийм Зүгээр харъя өгшин. Яадаг юм болоо? За ардаас нэг бариаг оруулчих. Манай хүний чинь бас нэг онжгон монжгон хөөрхөн шүү дээ тий. Ийм хөөрхөн за. За поз барьж үзүүлэгч шүү. Аа. За бараг л нүдэж гин болж гин болж гин болж гин. Манай англи руу орох юм байна л даа. Энэ одоо ирээдүйн өрсөлдөгч чинь шүү заяа. Харин тий одоо таньшгал болмоор байна. Энэ чинь бас дотроо ангиллаас хамаараад өөр байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө бикини модель гэдэг ангилал бол хамгийн эмэгтэйлэг одоо ийм ч юм уу, ийм ч юм уу поз барьдаг тий. Ийм ч юм уу тий. А манай ангиллын хувьд бол фигүр гэдэг ангилал байхгүй олон улсын нэршлэн. Тэгэхээр нөгөө жинхэнэ сая отхон цэцэг шиг ингэж мэгдэг. Тийм ангилал байгаа. Ер нь бол. За гол нь ангиллаас хамаарч поз Отхон цэцэг маань сая юу яаж гэнэ эрэгтэй хүн хардаг эрэгтэй ангилалд ордог. Тийм эрэгтэйчүүд хараад байсан юм байна. Нөгөө өөрөө орно морно гэж поз эмэгтэй хүний поз харж байгаагүй болохоор. Аа залуучууд л хард юм байна те. За баярлалаа. Болчихтой. За болцоо болцоо болцоо. За одоо хэн ариун аяа. Өнөөдрийн багшийг хараад би зүгээр маш их бахархлаа. Тэгээд үгүй юм байна. Надаа бас боломж байгаа юм байна. Би чадах юм байна. Илүү амжилтанд хүрч чадах юм байна гэж би бодлоо. Надад бодогдлоо. За энэ оролцогч Ариунагийн маань хувьд бол 99 кг-аас эхэлсэн. Өө за бас аваа юм тий. Тийм тэгэхээр одоо хасахаас өөр шаардлага байхгүй. Одоо жингээ илүү хүмүүс чинь бас фитнес хийгээл бүр бүдүүн дээрээ тийм ээ жингээ илүү дээр бүр бак болчих юм уу энэ тэр асууад. Тийм бол байхгүй ерөөсөө байхгүй шүү дээ. Тэр бас нөгөө хамгийн хүмүүсийн асуудаг буруу асуулт байдаг. Миний тэр ах танд Сайхан зузаан биш үү? Хаашаа орж ийн Ариуна? Багшийн барьж байгаа тэр хэсэг нь юу гэдэг хаашаа орж ийн? 70. А? Ха. Ха хаа гэж байна. Хаа амьтанд байгаа чам 70 байгаа шүү. За. 70-ын ард хаа Тийм байна. Би ялангуяа яг нурууны дээд тал бүр онцгой их мах байна бас. Би чамд дараа нь 95 илтэйсэн зураг үзүүлнэ. За. Тэгээд чи. Тэр хооронд та болтойхол болтойхол амсаагүй. Тийм, ер нь бол би бол одоо бүр ингээд төрөл арилжсан гэдэг юм уу? Одоо нөгөө бүх одоо амьдралынхаа хэвшлээс Тамхинаас гарсан юм уу? А тамхи татдаггүй байсан. Тийм. Дөрөв. Юу ороод байгаа юм? За. Булчин орж ийн. Миний өөх булчин болж ийн. 6. Гоё нуруутай олны болоод яана гэсэн бэ? Нялх ногоо зулгаана. Нялх ногоо зулгаана. Тэр нь салаадны навч идэнэ гэж байгаа мó нөгөө утгаараа хэлээд байгаа юм уу шууд? Нөгөө утга. Чи ямар бадай юм. Ануха фитнес шоуд анх дугаар удаа эмэгтэй багш ирж ингэлсэн шүү дээ. Би бас ингэж болно гэснээ мэдсэн, мэдэрсэн. Ой, тэгээ тэгэхгүй шүү. Энэ жингэнтэй төхөөрөмжтэйгээ маш болгоомжтой харьцаж байгаа. Болгоомжтой шүү те. Өөрөө босоод авлаа. За. За. Дөрөв орж ийн үү? Орж ийн багш, та дараад байгаа юм шүү уусаа. Тав. Нэг хөнгөн байгаа юм шүү. Үгүй та өөрөө дараад шдээ багш. Чамд арай хөнгөн л байгаад байгаа юм шиг. Үгүй багш, та намайг авч штэ багш. За, багш тэгвэл гараа ав. Гараа гүйцэтгэж штэ. За. За. Гар аа зэ. За. Нэг. Э. Хоёр. За, оролцогч руугаа харж байгаад гурав. Ингээд тонгоохгүй шүү. За. Хоёр нуруутай олчих юм бол Альмаа хамгийн түрүүнд юу юм гэсэн бэ? 6. Гэмсэн штэ. Басан. За, майк нөгөө бариу джинстэйгээ. Бүтэхгүй шүү. За. За. Хаашаа орж байна? 8. Нурууны энэ хэсэг нь юу вэ? Энэ хэсэг Нурууны суг. Нурууны ахаа. Энэ нөгөө биений нурууны суг гэж байхгүй. Нурууны далбааны сонин хөдөлгөөн хийгээд шүү. За. Би түгжмээр байна нэг төвшөнд. За. За. Аа, одоо болох гэж байна. За. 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 Ингэхгүй гэсэн шүү дээ. Ингэхгүй. Энэ бас айгүй юу шүү. Аюултай. Энэ маш маш том аюултай шүү. Заавал дандаа төхөөрөмжөө сулруулаад энэ жин дээр очиад тавина Шууд гараа. тавихгүй шүү дээ. Багш нь юу гэж хэлдэг билээ? Яаж тавь гэдэг билээ? Ажуухан. Ажуухан тавь гэж яриад хэлдэг. А? Зөөлөн тавь. Удаан тавь гэдэг штэ. Удаан, болгоомжтой. Би яг хэвлийг ийм болгоно. Миний хэвлий ингэж гарч ирэх боломжтой байна гэд. Ялангуяа тэр нөгөө өөрийнхөө бүдүүн байсан үеийн зургийг харуулад тэгээд би ингэж өөрчлөгдсөн гэд харуулсан чинь боломжтой юм байна. Бүх юм боломжтой юм байна. Би биеэ яаж ч урлаж болох юм байна гэж сэтгэл авсан даа. Мотивац авсан. 95 элтэй зураг. Энэ 17 энэ 18 оны зураг байхгүй юу? 42 тай байх зураг. Тийм. Одоо багш яг л Одоо хараач. За бас энэ юм. Хоёулын багш. Энэ Хоёулаа байгаа зү. Хоёулаа. Хоёулаа. 49 настай дээрээс хуучиндаа 95 килоос одоогийн бие байдалд орж ирсэн. Wow, amazing. Тэгэхээр манайсууд энэ одоо хуучин тэр жургуудаа нэг үжүүлсэн шүү дээ. Тарган байхаа. Одоогийн байдал тэгэхээр маш их биширсэн. Баярлалаа. Тэгвэл 10 15 морины чадaltaй хүчтэй хөгжлөлтэй шүү дээ тий. Ой, ой, энэ ой. Манай аймар nice. Ша ша ша. Ша. Хамтрагч байгууллага Mongolians Tour, Vuvule нүүрс ус задлагч, Орхон Beauty Salon, Үс арчилгааны доктор Melaxin брэнд, New Origin брэнд. Байгалийн гаралтай тусгай технологи агуулсан сүүлийн үеийн фермент Wobble Comfort Enzyme нүүрс ус өөх тосны шингээлтийг дэмжиж, турах үйл явцыг эрчимжүүлж, биеийг эрүүлжүүлэх онцгой бүтээгдэхүүн. Өдөр бүрийг итгэлтэй эрүүлээр эхлүүл. Wobble Comfort Enzyme. Салоны үйлчилгээг гэртээ 10 минутанд авах боломж. Та үсний бүх л асуудлаа Солонгосын алдарт доктор Melaxin брендийн цэвэр уургийн эмчилгээний шампунь, уургийн маск амжируулагч хоёрт даатгаарай. Эхний угаалтаар л танд үр дүнгээ шууд мэдрүүлэх болно. Хиймтэй, шулуун, гудагтай, цайруулсан, гэмтэлтэй, хатуурсан гээд бүхий л үсэнд тохиромжтой. Салонд орсон мэт мэдрэмжийг гэртээ мэдрэх боломж. Доктор Melaxin. Бүгд Найрамдах Солонгос улсад хамгийн түрүүнд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн ач холбогдлыг дуу хоолойгоороо илэрхийлж, витаминыг лабораторид бус байгаль эрхийн хэвлийд. Ургуулан бүтээсэн илүү эрч хүчтэй, эрүүлээр хөгшрөлтөө угтахын төлөө томчууд хүүхдүүдээс эхлээд хүн бүр өөрийн биеэ аюулгүйгээр арчлан хамгаалах боломжтой байхаар та бүхний өнөөдөр маргааш бүрт бид хамт орших болно. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. Ерөнхий ивээн тэтгэгч Номин. Хүний хэрэгцээ цөм багтсан. Эрч хүчтэй байхын тулд надад илүүдэл тосгүй цэвэр уураг хэрэгтэй. Би уургийн хэрэгцээгээ Golden Price брендийн тунанаас авдаг. Эрүүл амьдралын энгийн жор Golden Price туна. Гэрт ойрхон бүгдийг нэг дороос. Номин супермаркет. Ерөнхий ивээн тэтгэгч 5 шар апартмент. Чанартай барилга бат бөх ирээдүй. Хиймэл оюун ухаан эмч хосолсон үйлчилгээ. Онцлогооны дараах өдрийн болон хэвтийн эмчилгээ багтаасан эрүүл мэндийн цогц үйлчилгээг санал болгож байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 72 2 80 80 дугаараас. Таны эрүүл амьдралын анд Анд Medical Center. Дэлхий уудам. Харин бидний мөрөөдөл түүнээс ч уудам. Ladies and gentlemen. Тэв тэвийн өнгө, хүмүүсийн инээмсэглэл, байгалийн гайхамшиг бүгд чамайг хүлээж байна. Mongolian Tours Travel Agency. Дэлхийн ертөнцийг дэргэдээсээ. Бүх төрлийн гэрэл, гэрлийн бүрхүүлийг Мета центрээс. Үлгэний сайныг үнэн байж танина. BYD Leopard 5, Leopard Titanium 7, BYD Leopard 8 автомашинуудын албан ёсны борлуулагч Az Motors. Хурд хүч, тав тух, хэмнэлтийг мэдээр. Az Motors. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. Хамтран зохион байгуулагч Го Гуаша, Анд Медикал Центр, И студио. Red Bull 100 саяын таглаа сугалаа таян эхэллээ. Та оригинал Red Bull уугаад 100 сая төгрөгийн эзэн болоорой. Бүртгэлийг Original Red Bull цэг мн-ээр. Бүрэн зутгамал, чулуун хөвөн дулаалгатай, металл болон шилэн фасадтай, чанартай хийцлэл, сургууль, цэцэрлэг, төрийн үйлчилгээ, худалдааны төв, автобусны буудалд ойрхон ашигтай байрлал. Таван шар апартамент яг цагтаа. Алтан ивент тэтгэгч Golden Fries тунаа загас. Эрүүл амьдралын энгийн жор. National Life даатгал. Сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ. Янзтай ясны шил. Дархлаагаа дэмж эрдсээ нөх. Алтан ивент тэтгэгч Тэргүүн Чансаа. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. New Ulaanbaatar. За охидуудаа дараагийн их дасгал маань мэдээж нурууны төхөөрөмжтэй дасгал байгаа. Тэгээ өнөөдрийн зочин манаас та хэдэд булчингаа яаж ажиллуулахыг бас харуулах гэж байна. Сайн нарийн хараад аваарай. Яг мэргэжлийн тамирчид ирээд харуулахаар яг та хэд маань нөгөө нарийн булчингууд яаж ажиллаж байгааг илүү сайн харна шүү. За яа. За доо гихч явах уу? За яа. За хараарай. За. За оролцогч Томоко. За явлаа нэг. Өө зөв. За 20 явчих юм шүү Томоко явах уу? 2. Явна. 3. Ингээ хойшлохдоо жоохон ингэж өгнө шүү. Бүх энэ хэсгээ чангална гэсэн үг хойноо. Аа за. За яваад өг яваад өг. За манай оролцогч Томоко чинь бас өөртөө чинь чацуу байгаад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр Томоко энэ ирээдүйн өрсөлдөгчдөд хандаад хэлэх үг байна уу? Харж байгаарай. За хүлээж байгаарай юу гэх юм. Хүлээж. Намайг хүлээгээрэй. Чи чадах юм уу? Гоё олж чадах юм уу Томоко? Харъя. Гоё олж чадах юм уу? Угаасаа гоё. Яана. Яана, яана. Хэдэв? Үнэн юм уу? Аа үнэн. Үнэн юм уу? Үнэн үнэн. Үнэн юм уу? За, болсон. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Би ч гэсэн удахгүй тийм болж болох юм бэ. За тэр хэмжээндээ биш ч гэсэн те тодорхой хэмжээгээр ингээд галбартаа орж болох юм байна гээд. Үнэхээр юм мөрөөдөл одоо нөгөө юу гэх юм. Чиг өгсөн. Тэгээ би чаднаа гэж итгэл өгсөн. Манай хүний чинь ерөнхийдөө нөгөө хүч бүх юм нь одоо мориор хэмжигддэг. А тийм. Тэ? За. Нурууны дээр л яригдчихсэн. Нуруун дээр яригдахгүй юм уу? 15 морины чадaltaй хүчтэй өгзөгтэй шүү дээ тий. Нуруунаас байгаа хаа. За явах уу? Аа, энийгээ чангалчиж ийшээ чи орно шүү дээ. 18. Яваад өг. Сайн байна. 17. Оролцогч ишгэ чи мал дээр өслөө ялаа. Тийм биш. Ямаа мамаа самдаг гэсэн үү? Сам. Хэдийг самнах уу? Оо нэг дор нэг 5 10 10-ыг самчих уу? За тэгвэл 20 орчих заяа. Орохгүй байгаа юм шүү. Орж байгаа юм уу? Ороод шүү дээ. Харъя. Хааш орж байгаа гинэ? Чи өгзөг рүүгээ оруулаад байна гэсэн шүү дээ. Үгүй нуруу руу орох ёстой шүү дээ. За. Өгзөг рүү орохгүй нуруу руу орох ёстой. Одоо нуруу руу орж гинэ үү? Орж байна. Хааш орж ийн гинэ? Нуруу. Явлаа. 2. Сүүлийн нэг. Бид хоёрт хандаж хэлэх үг вэ нөө? Та хоёр бол мундаг. Баярлалаа. Та хоёр шиг болохыг чи бас мундаг байна. Аа. Удахгүй би та хоёр шиг болноо. Жоохон заанч хэлээд байна үгүй юу? За. Бид нартай л адилхан эмэгтэй хүн те. Тэгээд дээрээс нь 49 настай хүн те. Тэгээд ийм аймар гоё бие мийтэй бидний хажууд одоо юу юм бэ согоо юм хааш те. Нөгөө олон нийтээс хүмүүс төлөөлж орж ирэх гээд сонгон шалгаруулалтанд орсон шүү дээ. Одоо нөгөө сонгон шалгаруулалтанд хамт орсон хүмүүс чамайг үзэж байгаа ш. Тэр хүмүүстээ зориулаад нэг үг хэлчих. Би чаднаа. Ингээл болоо мó? Тий. Өө ямар дуртай. За. За. Чамайг одоо үзээд за энэ Уранзаяагаас би илүү байх байсан ч тэгээ зөндөө хүмүүс үзэж байгаа ш. Тэр хүмүүст зориулаад үг хэлчих. Та нар ч гэсэн чаднаа. Йоо, хэт аймар найрсаг болчих уу яач вэ? Арай л найрсаг болчих бүгдээрээ. Өөдгөө энтэн байсан да. Яадаг байсан? Зовоодог байсан юм уу? Аа? Дураа чинь тэгэл өөр хүн цан гэл яваад гэсэн шүү дээ. Нурууны булчин чинь мяа болохоор чи тэгээ шүү дээ. Одоо гоё болгох заяа. Аа? Явлаа. 17. Явлаа. 18. Нуруугаа нааш уу. 19. Явлаа. Арагшаа явал. Арагшаа явал. Яваарай, яваарай, яваарай тийч наа. Тийч нааш. За дахиад 10 болчих. Сүүлийн 10. За яваарай. Уучлаа дөө. Гоё. Би чамд харуулна. Болоо. Гөлгөө. Харуулна л гэсэн шүү дээ. Аа за. За. Ачамсгээ. Чи чадна. За зөв. Яла. Yes. Орж ийн үү? Орж ийн гэж. Хаашаа орж ийн? Мэлхүүс нуруугаар. Нуруу руу ор шүү заяа. Аа мэлхүүс талаар орж ийн. За. За сайн байна. За сайн байна. За. Чи одоо гоё биетэй болчих юм бол Монголын одоо бүх нялх ногоо нарыг дуусгах нэ. Э? Баярлалаа. Баяр зөвшөөрөхгүй хөөш. Баярлалаа гэж тийм үү. За за сүүлийн та. За нялх ногоо нартаа зориулаад сүүлийн 10 ороорой. За Ариуна юу гэж хэлэх юм? Өгчийгөө хүлээж. Өөр. Өөрөө өгч нь одоохон отлоо. Өөр. Өөрөө чи бас битгий гүзээтэй байгаарай. За болсон уу? Болсон. За баярлалаа. Баярлалаа. За сайн. За энэ дасгалаа сайн хийсэн юм чи одоо багш нь хамгийн сүүлийн дасгалыг хэлье. Тэг үү? Сайн байна. За яа одоо сайн байна бас. Дандаа муу байна гэж яах вэ те? Эв найрамдалтай байна. Одоо уур амьсгал гоё болж байна. Би биенийгээ дэмжиж байна. Тэгэхээр хамгийн сүүлийн дасгалаа одоо хийж байгаа бусад оролцогчоо сайн дэмжиж хийх үү? Чадах уу? Дэмжих юм уу? За тэгвэл өөрсдөө алга ташиж байна. За хичээгээрэй. За өрөөнөөсөө нэг нэг хүн нь очоод тэнцээ байгаа штангуудаас нэг нэг аваад тэр хамгийн түрүүнд очсон мэдээж хамгийн хөнгөнийг авна. За яваарай. Өрөө өрөөнөөс нэг гэсэн. За бүүндээ явъя. За дэмжээрэй, нөгөө хэд нь дэмжээрэй. Өрөөний хамтрагчдаа дэмжээрэй. За сайн байна. Амьсгаагаа авъя гаргая. Аха, чийжээ жоохон унагая. За жоохон дээр болгоё хойшоо. Аа за одоо болж байна. Одоо яг болсон шүү. За. За сүүлийн 10. Хаашаа нь орчих юу руу оруулчих уу? Юу руу оруулчих уу? Аа ёо болоод явчлаа. За тоолъё. Сүүлийн 10 охидуудаа дэмжээрэй. Өрөөний хамтрагчдаа дэмжээрэй. Сүүлийн 10 яваарай. 9 8 доошо буулгаад өг. 7 Доошо буулгахдаа мөртөг өө зөв болж байна. Аа. 5 яваарай. Орж гинүү? Орж гинүү? Сайн байна. Яваарай. Сайн байна. За, ээ зөв. За одоо дараагийн хэд нь орох уу? За нөгөө хэд нь оръё. Өрөөний хамтрагчид солигдъё. За дэмжээрэй охидуудаа. За, хөлдөө мөрний хэмжээтэй барь зогслоо. За. Нөгөө гараар нөгөө тийш нь барьж байгаа. Дотогш нь тавьж байгаа. Барьж байна. Энэ голоо жоох урагш нь ийш нь явуулаад өг. Аа, тэгээд ийшээ явуулъя. Урагшаа. Ээ, одоо болж байна. Худлаа ороод байгаа юм шүү зарим нь. Сайн байна. Отгоо энэ аливаа зөв орж чадчих нь үү? Болж шүү. За сууж байгаад аваад. За. За хагас суугаад. За. Нөгөө бөмбөг залгах байгаа юм шиг. Өшөө жоохон. Аа. За тэгээ жоохон урагшаагаа ташуу. Аа. За тэгээд доошоогоо татаа. 1 2 Аа одоо болж шүү. 3 Сайн байна. 4 Аа зөв. 5 6 Аа яг 7 мэдрээрэй. 8 Орж ийн үү? Альмаа. 9 10. За. Баярлалаа. А дэлхийн хошой аварга. За дээрэс нь одоо 50 хүрэх гэж байгаа ч гэсэн маш олон одоо бүсгүйчүүдэд урам зоригийг өгч чадсан, бодит байдлаар нөлөөлж чаддаг ийм зочин ирсэнд маш их баярлаж байгаа. Спортоор хичээлэхэд бол хэзээ ч оройтдоггүй шүү. Тэгэхээр та өнөөдөр ч гэсэн хамаагүй эхлээрээ. Эхлэх нь хамгийн чухал байдаг шүү. Эхэлсэн байхад тэгээд бүх зүйл болно. Тэгээд охидууддаа, эмэгтэйчүүддээ, бүх бүсгүйчүүддээ эрүүл энх сайн сайхныг хүсэн ерөөе. Ер нь одоо дасгалжуулагч хүний хувьд анзаарч харж байхад одоо яг ярилцах цаг нь гэж бодоод оролцогч Отгонцэцэгтэй одоо тусдаа ярилцах гээд хүлээж байна. Ямар ч дээшээ хүн явуулаад дуудуулчлаа. Яагаад ч зүгээр. Зүгээр биш ээ. Тоомжиргүй хэлсэн үгс хэн нэгний сэтгэлийг хэрхэн шархлуулдгийг зүрхнийхээ гүнд мэдэрчээ. Хэлсэн үгсийн хурц хир сэтгэлийг эмзэглүүлжээ. Дотор бугссан бүхнээ сэгсэрч орхиод цааш алхах нь хамгийн чухал. Өөрсдөө тэгээд аяндаа ойлгох болов. За сайхан очоод амарчих заяа. Сайхан амарчих. За баярлалаа хөшөө. Тэрэлж ар хүүшийн ам премиум болор resort. Ямар гоё шалгатай өдөр бай. Өнөө хүйтэн байна шүү. Би нэнгэн өмссөн байна. Өн манайх байна. За сайн уу? Сайн уу? За танай машин их тухтай юм аа. Надад бол аягүй сайхан бамбалцаад ерөөсөө засал зам дээр явж байгаа юм шиг санагдаад байна. Ерөөсөө нөгөө бартаад зам уулын одоо юм тэрэлжин шороон зам гэж ерөөсөө санагдахгүй. Тэгэхээр энэ машин чинь яагаад ийм гоё тухтай юм бэ? За энэ машин бол Leopard 5 гэдэг машин байна. Off-road машин ба. Ер нь 2023 онд анх үйлдвэрлэгдээд гимналаа өргөлд хамгийн өндөрт гарсан Гиннесийн амжилтад гарч ирсэн машин. 680 мөрний хүчтэй. Өөрөө бол 1.5 мотортой, дээр нь хоёр цахилгаан мотор нэмэгдээд нийлээд тийм хүч гаргаж байна гэсэн. 4.8 секундэд 100 км цагийн хурд авах боломжтой. Чадaltaй гэсэн. За тэгэхээр үнэхээр супер машин юм. Тийм 4 5 гэж тоолоход 100 км цагийн хурд авчихна гэсэн. Замаа яаж сонгох вэ? Одоо жишээлбэл нөгөө бартаат зам. Аа энэ дээр төрч. За. Тэгээд энэ дээр тийм ээ. За snow гэх юм бол цасан дунд явж байгаа юм байна тийм ээ. За сайн дэлсэн дунд байна. За. Монгол ийц юм уу? Аа, дэлгэцэн дээрээ бас усаар гарч байгаа гэж гарч ирж шүү. Зүчээ байгаа юм шиг. Морь унах юм уу? Монгол морь нохой чарга төв. Их л олон таамаг дэвшүүллээ. Морь унах гээд байна уу? Нохой унах гээд байна уу? Тэрийг унах гээд байна уу? Морь бас байна шүү дээ. Морь байж болох юм. Морь л байгаагүй варианттай. Нохой чарга бол бодлоо. Таамаг дэвшүүллээ нааш. Тийм нохой чаргаар яваад цас чалга. Тэгэхээр морь л ээж таараа. Наашаа ирж байгаад замдаа таарсан юм болгоныг л таагаал байсан л та. Энэ юм болов тэр юм болов гэл. А багш бол өдөр гарахад нэг хинт өгсөн. За та нар одоо элээ хэрээ биш дандаа тэнгэрээрээ явна гэж юу ах вэ? Энэ удаа нэлээн сайхан газраар явнаа гэж хэлсэн. Гэхдээ энэ дээр ирэхлээр арай л биш баха, биш бах. Эсвэл баг багаараа болоод энэ дээр явах юм болов уу? ATV юу? ATV биш баха. Тэгээ морь л ах гэж би бодож байна, морь. За охидуудаа өнөөдрийн challenge эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн challenge ийг National Life даатгалын компани зүгээс зохион байгуулж байгаа. За өнөөдөр бас бидэнтэй хамт National Life даатгалын газрын захирал Болорцэцэг маань ирсэн байгаа. За охидууд маань даатгалтай учраас миний хувьд бол өнгөрсөн хугацаанд бол асуудалгүй охидуудаа 100% даатгалтайгаа болохоор нэлээд сайн шахаж бэлтгэлээ нийлэглээ, нэлээд хүч хурд шаардсан challenge ууд явууллаа. Тэгэхээр өнөөдрийн танай байгууллагаас зохион байгуулж байгаа challenge ийн талаар охидуудад маань дэлгэрэнгүй мэдээлэл өгөөрэй. За. За, оролцогч нартаа бүгдэнд нь өдрийн мэнд. Өдрийн мэнд хүргэе. За, сая багшийн маань хэлсэнчлэн Nation Life даатгалтай байгаа учраас та бүхэн маань юунд санаа зоволтгүйгээр хурд хүрч авхаа самбаагаа сорж ингэж оролцож байгаа байх гэж найдаж байна. За, тэгээд манай өнөөдрийн энэ челленж маань яг та бүхний тэр хүчин чармайлт, тийм ээ, авхаалт самбаа эрх зоригийг чинь шалгасан ийм челленж байгаа Nation Life даатгалын нэрэмжит. Тэгээд та бүхэн маань яг ингэчийн эрүүл мэндийн даатгалтай хамт байгаа учраас уг даатгалтай гэдгээрээ санаа зовохгүйгээр челленждээ амжилттай оролцоорой гэж хэлмээр байна. Баярлалаа. Энэ манай 6 дотор Томоко маань яагаад байгаа? Мөр онуулах гэдэг юм биш. Би унаж чадахгүй. Томоко санаа зовох хэрэггүй, даатгалтай. Даатгалтай гэсэн чинь ингэж юм гэдэг шүү дээ. Томоко даатгалтай. За, морин аялал хийх болсон байгаа. Тэгэхээр Монгол нохой чаргын захирал бас ирсэн байна. Түвшинжаргал маань бас ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр манай охидуудыг бас чиглүүлээд, тийм ээ, гайхалтай аялал хийх байх гэж найдаж байна. Тэгэхээр өнөөдөр та бас морин аяллахын талаар охидуудад маань бас дэлгэрэнгүй мэдээлэл өгвөл. За, морин аялал ер нь бол 7-оос 8 км аялдаг. А тэрийг жоохон багасгаад 3 км аялах болно тий. Зүгээр үү? Тий. Just том хүн байна уу, бүдүүн хүн? За, бүдүүн хүн байгаа. А би бүдүүн аав. За. За, ийшээ ороод морины заавар, аюулгүй зааврыг өгдөг байгаа манайхаас. Тэгээ заавраа аваад тэгээ аялалдаа гарнаа. Багш нь өнөөдөр та хэдийг тултал нь эрхлүүлнэ. Тэгээд багш нь харин та хэдтэй явахгүй шүү. Яагаад тэгэхээр багшийнхаа бас учир шалтгааныг мэдж байгаа. Тэгэхээр та хэд маань сайхан аялчаад хүрээд ирээрэй. Баярлалаа багшаа. Би угаасаа багасаа нөгөө хурдны морь унаж өссөн байхгүй. Тэгээд ер нь бол моринд бол өөрийгөө гайгүй гэж боддог. За явах нь дээ манайхаа. Давхарсан морио гэж өмсөн өмсөнтэй нас давхарч. За. Манай яваарай. Би юу? Үгүй цаатлаа. Аа за. Би. Тийм ээ. Би тэгээд тэгэхээр чи хамгийн удаан унах гэдэг шүү дээ. Хамгийн удаан унана заа. Үгүй би чадахгүй шүү. Хөл тавилаа. За өргөлөө. За 1 2 3. За дөрөв таарч байна. За энэ их номхон морь шүү. За. Хөл ороогүй шүү дээ. Би чинь Томоко эгчийгээ монгол хүн л юм байх гэж бодсон чинь бас яалтчгүй Япон хүн юм байна өө хөөрхий. Хайгаад байна. Айж. Айдсыг давах челленж. Чү чү. Аа. Үгүй бой. Үгүй. Үгүй би бой. Боли боли. Үгүй үгүй монхгүй яа. Үгүй үгүй үгүй. Үгүй. Үгүй явал бой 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 бой. Энэ челленж болохоор цэвэр хүчирхийлэл. Би явахгүй гэсэн, буяа гэсэн. Амар байсан. Үгүй чадахгүй. Бой бой ой. Үгүй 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 хин мэл мөр зөр хамаагүй. No үгүй явъя буцъя ёо. Манай багш унахгүй байгаа. А? Манай багш. Манай багш морь унж болохгүй. Жирэмсэн. Жирэмсэн учраас морь унж. Би чадчихсан. Би enjoy хийж байна. Би одоо тал гараа өргөд байна. Ариуна маань надтай зэрэгцээ айгаад байсан байхгүй. Тэгээ унаад байсан чи гоё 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 гэж яваад өгсөн. Би одоо бучихтай ирэхдээ өсө дандаа болцсон байхгүй юу. Бүр үг яра гачаараа ингээд жолоодоод явж байна. Жолоодан хөлнө. Унаад явж байна. Ямар гоё. Ямар мундаг юм бэ? Аа. Гоё ч гэсэн би хийхгүй. Гэхдээ энэ одоо өнөөдөр ийм челленж хийж байгаа юм чинь бас энэ сэлэх усны гүн рүү оруулах моруулахаа бас намайг бодоод хийх юм байгаа гэсэн та нар аа. Шумбаад үз. За өнөөдөр спонсор байгууллагуудынхаа бидэнд илгээсэн Номингийн Lock and Lock брендийн тогоо болон янзтай ясны шөлөөр одоо оролцогчд маань нэлээн. Daarаад ирж байгаа ах. Тэгэхээр оролцогчдод зориулаад янзтай ялтны шөлөөрөө халуун шөлөөр одоо миний хувьд угтаж авах гэж байна. Миний хувьд бол бас хоолны системдээ шөлийг оруулж өгдөг. Ялангуяа монголчууд маань өвлийн улиралд жингээ хасахдаа тодорхой хэмжээнд шөл ууж явах хэрэгтэй. За тэгээ өнөөдөр бол оролцогчдод янзтай ясны шөлөөрөө халуун шөл хийж өгөх гэж байна. За сууна манай ер нь зарим нь морь уунч чаддаггүй хүмүүс бас байгаад байгаа. За чү. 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 Бой, боя, уго, уго, бой, боя. За бо, бой, ой, бой гэдэг нь ой. За буулгалаа. Бой. Гайгүй. Бой гэж нь ой. Бууяа гэхэд хүн ирэхгүй за юу. Тэгээ бүр орилж ч бараг ПМ-гээр дуудчихаж шүү дээ. Тэгээд ирэнгүүт буунгуудаа бүр хачин болчихоо юм чи. Томокогийн хувьд бол яг үнэхээр жоохон аймшиг айдсаа л даван туулсан тийм өдөр байлаа л гэж би бодож байна. За бүгдээрээ сайн явж ирцгээсэн үү? Ямар Сайн явж ирсэн. Сайн явж ирлээ. Сайхан аялаад ирлээ. Хэр түгшүүртэй байв? Хэр их айв? Би айсан гэдэг гэд айдсаа дийлсэн. Одоо манай аймаар nice байна. За тэгэхээр та бүхний бас энэ тодорхой хэмжээний адреналиныг чинь ялгаруулад ингээд ийм энэчнээс бид нар чинь маш их хэмжээний эрч хүч кайф авдаг шүү дээ. Энэ мэдрэмжийг өгснийхөө дараагаар бяцхан хэмжээний ийм челленж явуулахаар байгаа. Морины зүсийг хэлэх байгаа. Унаж байгаа яг унасан мориныхоо зүснүүдийг хэлээд. За ямар морь вэ? Миний морь бол хар морь. За. Салтай хар морь. За яг зөв. За. За наашгаа. За байж байгаарай. Магнагийнхаа зүсийг хэлнэ дээ. Аа за байж байгаарай. Эхлээд бид хоёр зөв гарнаа. За за. За Магна маань ерөөсөө зүгээр байж чаддаггүй яг надтай адилхан. За. За. Магнагийн маань зүс үү. Би одоо сайн мэдэхгүй яана Монгол хүн байж ич. Тэгээд ямар ч байсан цайвар халзан морин болов да. За би. За бүр таг явсан шүү. За за. Би хэлье. За тий. Бор морь гэдэг. Оо тийм үү? За тий. Ер нь Одоо ийм цав цагаан морийг бор гэх үү тийм? Үу ямар гайхалтай юм бэ те. За. Зарим хүмүүс цагаан морь гэдэг. Тэрийг болохоор монголчууд бор морь гэж ярьдаг байгаа. Оо тийм үү. За. За. За наашгаа. За. За миний морийг толин зээрд гэдэг. Аа зөв. Сартай бор хөр морь юм уу? Бор морь. За яг зөв. За. Миний морь болохоор хүрэн бор. Үгүй ээ. Юу гэдэг вэ? Оо. Хөх. Хөх бор морь. Хөх бор гэх юм аа. Тийм ба би энэ аргаар бор харагдаад. Ерөнхийдөө бол зарим монголчууд бас ягаан морь гэж бас ярьдаг. Тий. Ер нь бол хөх бор морь байгаа. За манай Максимус. Манай морь аймаар гоё чоологтой. Тэгээ хоёр өнгөөр боцсон аймаар fashion морь. Тэгэхээр нүд мүднийхээ сормуус нь бас цагаан аймаар хөөрхөн хар бор морь. Үгүй ээ. Хүрэн бор морь. Үгүй ээ. Ер нь бол бор морь л. А бор морь. Аймаар хөөрхөн. За за. Томоко ямар морь унлаа зүс мориныхоо зүсийг хэлээрэй. Тэр үү? Тэр биш үү? За. Халдвар. Худлаа ярьсан. Тэр биш үү? За. Шоколад. Шоколад морь. За байсангүй. Ер нь бол хээр морь гэж. Оо за. За ер нь бол давхилт уналга ер нь талаараа бол манай хүн бол ер нь нэг номер нь байна. За. Оо. За. Манай челленжид ялсан ялагчдаа маш том баяр хүргэе. Амьдрал бол угаасаа бидний хамгийн үнэтэй баялаг. Тэгээд түүнийгээ хамгаална гэдэг нь өөрөө хамгийн зөв сонголт, хамгийн ухаалаг хөрөнгө оруулалт байдаг байгаа. Тийм ч утгаараа өнөөдөр National Life даатгалын зүгээс ялагчдаа 50 сая төгрөгийн үнэтэй бүхий амь насны даатгалын За баяр хүргэе. Зүгээр нэг даатгал биш, хайртай хүмүүсээ хамгаалж байгаа хайрын илэрхийлэл юм шүү. Оо, 50 сая, 50 сая шүү. Ийм гоё шагнал өгсөн. 50 саяын одоо даатгалын эрхийн бичиг өгсөн. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд гэр бүлээрээ гоё даатгуулаад явж болох юм билээ. Тэгээд баярлалаа гэж хэлье. Супер өдөр байлаа. Морьтон удмын сүрийг тээсэн говь нутгийн дуучин бүсгүй морин дэрэмхий гэдгээ батлан харууллаа. Баяр хүргэе Донж төгөлдөр бүсгүй минь. Янзтай. Тэгээ дээрэс нь ерөнхийдөө нөгөө миний хувьд бас давс айхтар хэрэглэдэггүй, амтлагчтай хоол бас нэг иддэггүй. Тэгэхээр бараг давсгүй шахуу байдаг учраас эмэгтэйчүүдэд маань жингээ хасахад бол маш тохиромжтой. Манайд бол энэ шүлэг хараад ёстой багшдаа их баярлах байхаа. За багш бид нарыг явахад тэг спириттэй хүлээж байя гэсэн, тэгээд нэг гоё амттай юм байгаасай гэж бодож ирсэн. За морин аялал таалагдав. За янзтай юм. За сууч сууч. Гоё. Ясаа гоё. Гоё. Аймар гоё явлаа. Томоко гэж гайгүй юу? За суугаарай тэндээ суух юм уу? Гоё. Багш нь хэлсэн ш та хэдийг өнөөдөр эрхлүүлнэ гэд. Сэтгэл санаа бас гоё өөдрөг болсон байх те. Мэдээч хэдүүлээ Тэрэлжид ирсэн учраас байгалийн сайханд бас ингээ аялах нь зүйтэй байх гэж бодсон. Тэгээ миний хувьд бол бас ийм аялалд их дуртай. А тэгтээ багшийн хувьд бас Томокотойгоо адилхан мориноос айгүй айдаг. За тэгээд багш нь өнөөдөр та хэдийгээ бас аялалд яваад ирсэн учраас халуун шөлөөр одоо угтаж байна. За шөл дундаа янзтай ясны шөлөөр угтаж байна. Тийм булууны шөл. Сюрпризээ би чи өөрөө нөгөө мориол гэдээ ойлгочихсон байсан шүү дээ. Багшийг нөгөө морь унахгүй гэд үлдэж байна. Тэгээд тэнд нөгөө үлдээд юм хум бэлдэж чинь гэж юусоо би ойлгоогүй. Тэгээд нөгөө морин өөрөө надад аймар гоё сюрприз болгол тэгээд тэрнтэйг ингээд явсаар байгаа ирсэн чинь энд аймар гоё булууны нөгөө ясны шөл, янзтай ясны шөлмөл чанцсан багш маань аймар гоё сууж ирсэн. Тэгээд аймар гоё байлаа. Би багшийг яг сюрпризтэй хүлээж мүлээж гэдэг тэр үг зүгээр чихний хажуугаар морь хараад юу тэр морь унах юм байна даа гэж бодоод хөөрөөд зүгээр. Сая ирсэн чинь харин аймар гоё булууны шөл уулаа. Ойрдоо шөл устай хоол идээгүй гулгаад орлоо шүү дээ. Ер нь одоо хэдүүлээ энэ 100 бол багш нь өмнөх season ээ хийсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхэд бол бас нөгөө охидуудын маань хувьд улирлын чанартай бас дархлаа унахгүй байх одоо юм асуудалгүй байсан. А энэ удаадаа хэдүүлээ өвлийн улиралд бас дасгал сургуулилтаа хийж явж байгаа учраас дархлаагаа унгаахгүй байх нь хамгийн чухал. Тийм учраас хэдүүлээ энэ удаад янзтай ясны шөлөө тогтмол хоолны системдээ өдрийн одоо шөнө хоолны системд нь оруулъя гэж бодож байгаа шүү. Айгүй хэцүү. Энэ аюу нэг юм уудаг сэдэлтэй хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Юм хэлэхээр л төлөө тэгэхээр вау гэхээр. Тэгээ ар өөр Монголгоо ясан тэр өвлийн хичээн хийчихэд ингээд яс мас махантран чанаа тархалгаан дээшлүүлдэг штэ. Тэгэхээр яснаа ишээд уугаад бас гоё байна. Манай Томоко айгаа түрүү уйлчихсан ирсэн штэ багш руугаа. Үнэхээр айдаг юм бэ те? Яагаад мориноос айдаг юм бэ? Хөш Томоко хичээсэн. Би унахгүй гэж. Мориноос айдаг юм уу? За. Мэдсэнгүй штэ. Та надтай үлдчихгүй. Ингэсээ би нөгөө кино нэвтрүүлэг хийдэг ажилтай шүү дээ. Японы. Тэгээд нэг жүжигчин ирээд тэр морь унах гээд ирээд унаж чадна гэсэн байхгүй. Тэгсэн чинь нөгөө унасан морь нь ерөөсөө явдаггүй. Тэгээ би нөгөө уржуулж өгөөд нөгөө адуу чинь ингэ тэр чинь би тэрийг уржуулж өгч байсан чинь найруулагч а чи мэддэг юм бол унаад үзүүлчих гээд. Тэгээ би морьтсон чинь аймар хурдтай яваад. Тэгээ буцаж ирэхэд ямар мундаг юм бэ гэ хүмүүс гайхав. Би миний хөл бараг дөнгөж төрсөн янзах шиг ингээд. Тэгээ бүр тэрнээс хойш би унахгүй гэд тангараг тавьчихсан. Тэгэхээр аргагүй юм байна, аргагүй юм байна. Тэгээ бууяа гэд аймар удаан явсан тий. Яваад тийш яваад буцаад ингээ хөөрхөн ингээ. Тэр ханьтаа. Өнөөдрийн даалгавар challenge бол Томокод маань бол жинхэнэ утгаараа нөгөө айдсаа даван туулах challenge болсон байна шүү дээ. За тэгээд Томокодоос айдсаа даван туулсанд баяр хүргье. Айгуу даварна шүү дээ. Би айгуу даварна нүүр өгж болдгоо шүү дээ айгуу. Томоко эгчийн төлөө. Томоко эгчийн төлөө. За хэдүүлээ сайхан аяллаа, сайхан зугааллаа, сайхан янзны ясны шөлөөрөө дархлаагаа дэмжлээ. Одоо хэдүүлээ харьцгаах уу? За явъя явъя. Буцаад resort руугаа явъя. Буцаад resort руугаа явъя. Явъя да. Энэ дахиад за энэ хүн яваасаа алдсан бүжиглэж байна. Тал нутгийн салхийг морин дэл дээрээс жолоодох хатан зоригт бүсгүйчүүддээ баяр хүргэе. Сайхан амарцгаасан уу? За өглөөний үзлэг явж байна. За өөр хэлж ярих юм байна уу эмчтэй? Үгүй. Аа аль Орж үзүү. Үцээ. Нөө юу вэ? Амар амар. За хэр будаж гинэ гэж бодож байна өөрийгөө? Тэжгүй. Би дандаа төлхөө буддаг. Угаасаа манай гэр төл байдгүй. Яа нэр. Алтан ивент тэтгэгч. Их хаадын чулуу үеийн үед үрийн үр дэвлэгдэх сод бүтээлийг бид урлана. Алтан ивент тэтгэгч Тэргүүн Чансаа. Алтан ивент тэтгэгч Golden Fries тунаа загас. Эрүүл амьдралын энгийн жор. National Life даатгал. Сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ. Янзтай ясны шөл. Дархлаагаа дэмж эрдсээ нөх. Эрч хүчтэй байхын тулд надад илүүдэл тосгүй цэвэр уураг хэрэгтэй. Би уургийн хэрэгцээгээ Golden Fries брендийн тунаанаас авдаг. Эрүүл амьдралын энгийн жор Golden Fries туна. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. Солонгосын алдарт Local Lock брендийн гал тогооны хэрэгслүүдийг албан ёсны эрхтэйгээр Номин Home Style-аас. E-Studio. Enjoy every moment. Анугаас фитнес шоуны оролцогчдын үр дүн таалагддаг бол би та бүхэнд өөрийн нэгэн нууцаа задлах гэж байна. Богино хугацаанд жингээ хасч, галбирчин, биеийн суларч унтсан арьсаа чангалахыг хүсвэл миний өөрийн брэнд болох Унгар улсад үйлдвэрлэгдсэн S-Shape брендийг санал болгож байна. Энэхүү харагдаж байгаа өөгш болон целлюлитийн тос нь таныг богино хугацаанд хамгийн сайн үр дүнд хүргэнэ гэдэгт итгэлтэй байна. Миний өөрийн брэнд болох S-Shape брендийг хэрэглээрэй. Red Bull 100 саяын таглаа сугалаа таян эхэллээ. Та оригинал Red Bull уугаад 100 сая төгрөгийн эзэн болоорой. Бүртгэлийг Original Red Bull цэг мн-ээр. Ерөнхий ивент тэтгэгч Az Motors. Хүлгийн сайныг унан байж танина. Хамтран зохион байгуулагч Го Гуаша, Анд Медикал Центр, И студио. Бид өөрсдөө төдийлөн анзаардаггүй. Шууд анзаарагддаггүй. Гэхдээ түүнгүүгээр байж огт үл чадах тийм л зүйлсэд бидний амьдралын хамгийн дээд үнэ цэн оршдог. Хужир тус хувиршгүй үнэ цэн. Ерөнхий ивээн тэтгэгч Таван шар апартмент. Чанартай барилга бат бөх ирээдүй. New Ulaanbaatar. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. Хамтрагч байгууллага Mongolian Tour, Вүгүлэ нүүрс ус задлагч, Орхон Beauty Salon, Үс арчилгааны доктор Melaxin брэнд, New Origin брэнд. Жинхэнэ жимсээр 100% цэвэр жуус G7 шинэ савлагаатай боллоо. Номин Foods. BYD Leopard 5, Leopard Titanium 7, BYD Leopard 8 автомашинуудын албан ёсны борлуулагч Az Motors. Хурд хүч, тав тух, хэмнэлтийг мэдээр. Хүллэгийн сайныг үнэн байж танина. Az Motors. Алтан ивент тэтгэгч. Их хаадын чулуу үеийн үед үрийн үр дэвлэгдэх сод бүтээлийг бид урлана. Өдөр бүр шинэхэн бүрсэн элгэн тараг. Гурван их наяд ашигтай бактери. Таны эрүүл мэндийг дэмжих Япон чанар. Кефир. Тарганы хуурай хөрөнгө. Тараг бүрэх амархан боллоо. Ерөнхий ивээн тэтгэгч Номин. Хүний хэрэгцээ цум багтсан. Увсгал аймгийн хойд бус нутагт амьдран суудаг зон олон өөрсдийгөө маанарууд гэдэг. Дархтын Цэнхэр хотхор нутагт амьдран суудаг зон олон соёлын биет болон биет бус өвийг сурталчлан таниулах зорилгоор Маанар өвлийн ивентийг Жаргал холын ирэг дээр зохион байгуулах гэж байна. Эрхэм та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент яг цагтаа. Премиум Болор Resort өглөөний 7 цаг 7 минут. Сайхан амарцгаасан уу? За, өглөөний үзлэг явж байна. За, нойрондоо хэр хоносон бэ? Өөртөө бол өвдөө зуурилж байгаа зуур бол харьцангуй гайгүй тий. Үгүй, байхгүй. Байхгүй тий. За, 100 та 70-тай. Сайхан байна. Зүрхний цохилтын тоо буюу пульс 60-аас 90 хооронд иж хэв ингэж үзнэ. За та дасгалдаа орчихоо. 69 гэдэг нь зүрхний цохилтын тоо буюу пульс хэвийн байна. За хоёлаа тэгвэл жоохон шултан устай хоол унд идээд тэгээ ажиглаа тий эмнүүдээ олуулж байгаа хоёлаа тий. За одоо дахиад юу ачих жоохон халуун юм аваа жоохон амраах. За өөр хэлж ярих юм байна уу эмчтэй? Үгүй өөр юм байхгүй. Чи даал байгаа дуусчих. Даргалгаагаа нэг дэмжчихье. Аха за. Баярлалаа. За. Тэгээ халаагаа уулаа. No Mirror No Makeup Challenge. Оройн мэнд. За, оройн мэнд. Сайн уу та? Сайн уу таргаан? Сайн уу таасан? Аа. Энэ хаар гүтгэдэг. За суч. Жоохон амар уу? Амарлаа. Амарлаа. За ядарч байна уу яаж байна? Томоко гайгүй юу? Гайгүй. Гайгүй сэтгэл санаа дажгүй юу? Эвлэрсэн үү? Эвлэрсэн юм уу? Эвлэрээгүй л царай. Эвлэрсэн шүү дээ багш. Эвлэрсэн. Бүр тэврэлдэж байгаа л гарч ирсэн тий. За. За тэгвэл өнөөдөр багш нь үргэлжлүүлээд challenge аа явуулах гэж байна. За өнөөдөр challenge аа маань өдөртөө явуулахаар Номин косметикийн импортын менежер Бүжин маань ирсэн байна. За орой минь. Орой минь. За бүгд нэрэнд сайн байцгаана уу? Юуны түрүүнд өөрийгөө танилцуулъя. За Номин Cosmetics компани борлуулалтын импортын менежер Бүжин байна. За тэгээд өнөөдөр би Flormar гээд Турк Итали гаралтай Туркт үйлдвэрлэгддэг ийм брендийг бол авчирсан байгаа. За тэгээд энэ бүтээгдэхүүн болон энэ брендтэй хэдүүлээ хамтраад нэг бяцхан challenge ийг ер нь бол хийгээд за тэгээд нэг ялагч тодруулах байгаа. За ялагч тодруулах нь маш их дараа. За ерөнхийдөө бол дөрвөн маань маш энгийн. За бүгдээрээ манай брендийн бүтээгдэхүүнүүдийг ашиглаад 5 минутын хугацаанд за толигүй, за багц ашиглахгүй тодорхой нэг зураг одоо оноогдож өгнө оролцогч бүрт. За түүнийг хараад яг хамгийн зөв техникээр хамгийн төгс оролцогчийг шалгаруулах байгаа. За тэгээд энэ ширээн дээр харагдаж байгаа бүтээгдэхүүн бол одоо манай брендийн зүгээс оролцогч бүрт өгч байгаа гарын бэлэг байгаа. За ер нь бол одоо өдөр тутамд хэрэглэдэг нүүрний одоо суурь бүтээгдэхүүн болон одоо нүдний те уруулны одоо бүх категорийн бүтээгдэхүүнүүд бол байгаа. Цорын ганц ялагч маань брендийн бүтээгдэхүүнийг одоо хожих байгаа. За. Наа эд чи идэхэд одоо тун ойрхон байгаа шүү. Идчихэв. Энэ эд чи одоо нөө хоолны системд орчихсон тий нэлээ эд онцчихсан байгаа. За challenge багш нь бас дэлгэрүүлээд тайлбарлаж өгье. Манай эд чи одоо нэг юмыг гурав сонсч ойлгож байгаа. Ер нь нөгөө нүүрсээ хассан чи бас жоохон удаан ойлгодог болсон шүү дээ. Улаан айлын мэдэр их багшаа ногоон уу гэл одоо аймар хэцүү. За тэгэхээр манай эд штэ нэг нь энэ ирээд нүүрээ будах нь, нөгөө хэд нь нүдний хаалт зүүгээд хүлээж авах нь. Тэгээ бөөндөө будгаа дууслаа би бинийгээ нэг зэрэг харна гэсэн үг байна шүү. За ойлгомжтой юу? Ойлгомжтой. Өнөөдрийн challenge ийг одоо эхний оролцогч Хишгэ маань нүүрээ сайн буддаг учраас эхлүүлье. За манайхаа юу шүү октод 5 минут шүү заяа. 5 минутанд нүүрээ арилгаад нүүрээ будна. Нүүрээ ноо 5 минутанд. Яа. Ингээд гарсан. Нүүрээ арилгахад хэцүү байгаа шүү дээ багшаа нөгөө Ерөөсөө сормуус мормуусаа аваад 5 минут шүү заяа. Мэдээж өнөөдөр одоо бас шагналтай учраас хэн хамгийн одоо хурдан байна, хэн хамгийн сэргэлэн ялагч болох учраас энэ тэгээ минийх болчих юм уу? Айгүй шуналтай юм. Хэн ч өгнө гээгүй байхад чи. Хэн ч өгнө гээгүй байхад чи. За цагаар нь 5 минут шүү нарай байхгүй. За Хишгээ. Энд чи харагдаж байгаа зургийг дуурайж будах юм биш үү заяа. Ойлгомжтой юу? Окей. За Хишгэ бэлэн үү? Бэлээ. За цаг явлаа. Нүүрний будгаа арилгаад нүүрээ будахад. Эдрийг гаргаад тавьчих. Аа, ойлголоо. Орч үзүү. Үтсэ. Нүүр юу вэ? Юу? Чи идчихүү яач вэ? Энэ шүү. Өлсөөд исэн багш. Надтай төстэй хүн бооц. Аа. Ер нь ямар нүүр будалтанд дуртай лээ? Аниме тийм нүүр будалтанд дуртай. Жоохон каваи юу. Иймэрхүү гоё тийм будалт будаж чаддаггүй. Бурхан багш минь. Багшийн минь гэгээн дүүр гэж. Орлогож байдаг. Ээ өрөө мөрөөд ацаа хийгээ сууж. Юу вэ? Нарны тос энийг яаж онгойд юм болоо? Би ийм хэрэгцээ цэг болол. Шууд prime л. Одоо яг юу хийгээд байгаа юм? Би одоо хацар тавьчих гэж. Арай доор тавьчих уу? Сахал тавьчлаа шүү дээ бараг. За яах вэ? Манайхаа би сандарч байгаа та нар сандраад байлаа гэж. Тийм ээ. Энэ бол оролцогч бүсгүйчүүдийн гоо зүйн мэдрэмжийг шалгах сорилт. Нүүр будалт бол эмэгтэй хүний хамгийн хүчтэй зэвсэг гэдэг байх аа. Яаравчлаарай. Яа нэг нэгтцээ. За одоо зүрсэн зүрсэн. За ямар дээр зүрхэн л байна. Дуустгүй хөөрэй. Одоо ямар амар. За хэр будаж гинэ гэж бодож байна өөрийгөө? Тэжгүй. Би дандаа төлхөө буддаг. Угаасаа манай гэр төл байдаггүй. Ша ша ша. Ша. Тийм. Саа юм уу шаа л гэдэг. Танаас битгий над инээдэг. Өөрийгөө хэр сайн будаж байна гэж бодож байна? Өө тэгэл алж байгаа шүү дээ одоо огшоо. Би ер нь толитой ч алдаг шүү дээ. Уг нь их гайгүй будчихдаг гэсэн. Тэгээ сүүлийн үед бол жоохон будаж чадахаа байчхаад байгаа юм л даа огшоо. Юу вэ? Амжихгүй. Яаж ч амжихгүй. Энэ биш. Хөмсөг хөмсөг. Оо мог шиг гэж байгаа гарч чигээд байгаа юм огшоо. За урталтаа нэг юм юмтай байна. Йоо ёо. Оо энэ ямар салах хүүр юм бэ? За сүүлийн минут 30 секунд. Энэ өнгөрсөө багш энэ яагаад ч амжихгүй. Гэлцээрэй. Уруулын будан гэдэг байна уу? Жадал дийлэхгүй юм байна уу? Уруул нь их чухал юм биш үү? Харин тийм. Би одоо яах юм? За юу ч хийсэн бор өнгөр байна. Хацар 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 хаана? Хацар байхгүй юм шүү энэ. Аа энэ юм байна. Өө хөшөө нэг өнөөдөр уг сүнсний үер юм лэхгүй. За сүүлийн 3 секунд 3 2 1. За цаг дууслаа. За болцсон. За боллоо, яг 5 минутанд амжлаа. За баяр хүргэе. Баярлалаа. Харахгүй шүү. Харахгүй шүү. За амжилттай. За хэр будсан гэж өөрийгөө бодож байна? Жоохон хүүхдүүдээ ээд ах чамаар чим чөтгөр мөтгөр шиг байх магадгүй. Мэдэхгүй байна. За 5 минут хэр вэ? Дажгүй юу? Дажгүй хангалттай. За Бүжээ охидууд маань ер нь яг өөрийн чинь хэлсний дагуу бас дажгүй будлаа гэж бодож байна. Тэгээд охидуудаа хэрхэн яаж нүүр будалт хийсэн өөрсдөнд нь харуулах уу? За тэгье. За 3 2 1. За аваарай. Нүдний хаалтаа авъя. Бас болно шүү дээ. Ямар юм уу? Би ингээд нэг тойрсон нэг юм будаг байсан юм аа. За ингээ охидууд аа. Одоо энэ чи та хэдийг яг ямар будалт өгсөн бэ нэ гэдгийг хараарай за юу. За Бүжээ маань будалтуудаа охидуудаа харуулъя. За энэ будалт маань болохоор уран заяа оролцогчийн маань харсан будалт байгаа. За нэлээд ийм smoky төрлийн будалт байгаад байгаа. Тэгээд оролцогчийн маань будсан ер нь бол яг нэлээд төхүүлсэн байна. За баяр хүргэе. За охидууд аа энэ будалт хэнээ будалт юм шиг байна. Альмаа. За энэ Альмаа оролцогч маань одоо харж будсан будалт маань байгаа. Яг л өнгө нь гарсан байна. За дараагийн оролцогчийн маань Томоко оролцогч. Яасан? Байна байна. Байна уу? Байна байна байна. За энэ хинээх юм бэ? За энэ бол Ариуна оролцогчийн будалт. Ийм хот байж таа ойлгоо байх. Чүгэр. Үчин үү? Сайн харуул саарл өнгөт байсан тий. Мэдэхгүй ээ. Тэр нүдэ харангуйсан чи олж үжигдэхгүй л байсан. Би бүр ингэж ирж байгаа харсан шүү дээ. Гэхдээ яг энэ нөгөө яг энэ хэсэг нь бол болчихсон л шүү дээ тий. За энэ Отгонцэцэг оролцогч юм маань. Аа бас байна байна. Оо улаанаар будах байсан те уруулаа. Тэнд байсан хамгийн улаанаар нь л будсан. Энэ чи миний Энэ болохоор шиг жаргал оролцогч. Би гэхдээ үнэндээ амжаагүй. Нөгөө арилгагч дээрээ зууралдсаар байгаа л таарсан. Төстэй байна. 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 Нэг харсаа бүр үнэн шалбууч. Аа. Амар. Толигүй будна гэдэг ч бүсгүүчүүдийн хувьд амаргүй даваа. Зарим нь ч толин тараад хэрэггүй л болов уу? Йоо. Тэгээд. Юу вэ? Базраалаа. Ямар нэг юм өө би чи бүр өөрийгөө алаад байна гэж бодсон чи алаад байсан биз дээ. Йоо ёо. Бас илүү нэг үчгээс ичиж чинь. Дажгүй юм шүү. Яа. Яа. Үгүй яг уу бас энэгээр энэ нь арчигдсан байна л да. Энд бол зорсон үлдэгдэл нь байна. Яв яа. Манай оролцогчдын хийсэн будалтууд ямар санагдав? Ерөнхийдөө бол мэдээж айгүй амаргүй даваа байна гэж харсан. Тэгээд 5 минутын хугацаанд ингээд багц ашиглахгүй тэгээд ийм одоо glam будалтыг хийнэ гэдэг нь бол өөрөө амаргүй даваа. За тэгээд ерөнхийдөө бол бүх оролцогчдод баяр хүргэе. Ингээд маш сайн гүйцэтгэлээ. А гэхдээ тийм тэгэхээр нөгөө тэмцээн учраас заавал нэг ялагч байх хэвээр. За тэгээд ерөнхийдөө би нэг <laughs> тогтоод харангуут. За зургуудыг нь бол ерөнхийдөө харсан байгаа. Энэ дараа нь. За ерөнхийдөө нь бол харчлаа. Тэгээд ялагчаа хэдүүлээ тодруулах уу? За ялагчаа бол тодруулсан байгаа. За тэгээд манай Номин Cosmetics маань болохоор 2009 оноос хойш одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд зөвхөн мейкапын бүтээгдэхүүн биш арьс арчилгаа, биеийн арчилгаа, за тэгээд үс арчилгаа. За тэгээд хувийн эрүүл ахуйн ийм одоо категорийн бүтээгдэхүүнүүд бас оруулж ирдэг. За тэдний маань нэг болох за Солонгосын номер 1 брэнд болох Amore Pacific гэдэг брендийн үс арчилгааны бүтээгдэхүүнийг ялагчдаа өгөх гэж байна. За Отгонцэцэг оролцогч байгаа баярлалаа. За Баярлалаа. Хамгийн дөхөд байна. Тэр тайзан дээр бусдыг байлдан дагуулдаг шигээ өөртөө итгэлтэй уран гоо зүйн мэдрэмжтэйгээр энэ сорилын гол дүр боллоо. Баяр хүргэе эрхэмсэг бүсгүй минь. За оролцогч Отгонцэцэгтээ ялагч болсонд нь баяр хүргэе. Баярлалаа. Бүгдээрээ хичээсэн шүү. Тэнийг бадраг. За баяр хүргэе. Баярлалаа. Мундаг шүү. За баярлалаа. Яг энэ гоё бэлгээ ингээд энд ингээд задалчих уу, задлаад харуулчих уу. Ийм гоё бэлэг аваад бас энэ челленжийн ялагч болсондоо баяртай байна. Арайчтай бас нэг театрт ажилладаг жүжигч юм байна. Вау! Ямар гоё юм бэ те? Вау. За ийм гоё бүтээгдэхүүн байна. Маш гоё бүтээгдэхүүн. Маш гоё бүтээгдэхүүн байна. Amore Pacific. За өнөөдрийн челленжийг хамтдаа зохион байгуулсан Номин Cosmetics-ийн импортын менежер Бүжиндээ бас хэдүүлээ баярлалаа гэж хэлье. За манай компанийн хувьд бас Анухаас фитнес шоу одоо эрүүл одоо амьдрал хэм маягийг сурталчилж байгаа олон нийтийн одоо биеийн тамирыг сурталчилж байгаа энэ одоо шоунд хамтарч ажилласандаа маш их таатай байна. За тэгээд оролцож байгаа охидууддаа бүсгүүчүүддээ бүгдээрэнд нь амжилт хүсье. За тэгээд манай одоо бүх категорийн бүтээгдэхүүнүүдийг бас сонирхоорой гэж хэлье. За баярлалаа. За баярлалаа. Гэхдээ бас нээрээ утасгүй 3 хоног чи аймар идэм юм уу? За. Өнөө өгчгөө. Өнөө өгсөн шүү. Өнөө өгсөн шүү. Дахиад хураагаа авсаа болохгүй шүү. Тэгээд хамгийн түрүүнд ажлынхаа бодлогыг. Чатыг харъя гэж бодож байна. Тэгээд Ээж, ээж, цэвэрлэн дууссан. Өө, одоо шууд ороод ээж рүүгээ залгана. За бэжи үзье үзье. Аа яа! Мама, би чамайг санаж байна. Би одоо сүлжээгээ хаагаад 3 хоног шүү дээ. Би ч одоо 30 нас хүрч байна яа. Тийм дурак юм аа. 3 хоног ярьсангүй. Сайхан л байна. Тийм. Эндээс яван явтлал бараг хоёр алах ах гэж бодож тийм. Уурлахын ч аргагүй. Үгүй уурлах бас аргагүй шүү дээ. Учир нь ингээ бүгд утсаа хураалгаж байна. Ганцхан би биш ээ. Бүгд өөрөх тэгш. Окей. За. Bye. Нээрээ багш амар өлсөд энэ оройн толгой идмээр байна. Тэгэхдээ чансан толгой гэж хэлсэн юм уу? Мэ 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 өнгөч гэсэн. Монгол хоньны толгой аймаар хямдхан. Өвөр Монголын хоньны толгой чинь 50 кав байдаг. Үнэтэй юм уу? Боо 50 кав шүү 100 юм байдаг. Өлсөөд байна. Хоньны толгой идмээр байна, гүзээлзгэнэ идмээр байна, ядраад байна, өлсөөд байна. Төгс өөрчлөлтийн төлөөх 45 хоногийн адал явдалд аялалд гарсан бүсгүйчүүд аяллынхаа талд ирлээ. Тэд 22 хоногийн хугацаанд биедээ ямар өөрчлөлт гарсныг нүдээр үзэж биеэрээ мэдрэх болно. За, зүрхний бичлэгтээ орох гэж байна. Зүрхний бичлэгт орохын тулд хувцаа тайлдаг. Зураглаач маань эрэгтэй эмэгтэй байсан ч гэсэн баяртай. Ерөнхий ивээн тэтгэгч Таван шар апартмент. Чанартай барилга бат бөх ирээдүй. Ерөнхий ивээн тэтгэгч Номин. Хүний хэрэгцээ цөм багтсан. Ерөнхий ивээн тэтгэгч Аз Моторс. Хүлгийн сайныг унан байж танина. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон таван шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. Таван шар апартамент яг цагтаа. Enjoy брендийн шинэ загварын утасгүй гар тоосоргоч нь танд шинэ технологиг мэдрүүлэх болно. Enjoy тоосоргоч хорон бүр үнэ цэнтэй. New Ulaanbaatar. Алтан ивент тэтгэгч. Их хаадын чулуу үеийн үед үрийн үр дэвлэгдэх сод бүтээлийг бид урлана. BYD Leopard 5, Leopard Titanium 7, BYD Leopard 8 автомашинуудын албан ёсны борлуулагч Az Motors. Хурд хүч, тав тух, хэмнэлтийг мэдээр. Хүлгийн сайныг үнэн байж танина. Az Motors. K-Glow мэргэжлийн арьс уншуулгын аппарат ашиглан таны арьсны онцлог тохирсон бүтээгдэхүүнүүдийг санал болгож байна. Солонгосын гоо сайхны шилдэг брэндүүдийг нэг дороос албан ёсны эрхтэйгээр танд. Номин Cosmetics K-Glow. Алтан ивент тэтгэгч Тэргүүн Чансаа. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон таван шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент. Яг цагтаа. Алтан ивент тэтгэгч Golden Fries тунаа загас эрүүл амьдралын энгийн жор National Life даатгал сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ. Янзтай ясны шөл дархлаагаа дэмж эрдсээ нөх. Эрч хүчтэй байхын тулд надад илүүдэл тосгүй цэвэр уураг хэрэгтэй. Би уургийн хэрэгцээгээ Golden Fries брендийн тунаанаас авдаг. Эрүүл амьдралын энгийн жор Golden Fries туна. National Life хувийн эрүүл мэндийн даатгал. Эрүүл мэндийн үйлчилгээний төлбөрөөр My Life MNR. My Life MN илүү хурдан, илүү ухаалаг, илүү хялбар. La mer qu'on voit danser le long des golfes clairs a des reflets d'argent la mer. 20 цаг чанасан ясны шөл амттай, шимтэй, янзтай. Мөнгөн ивент тэтгэгч Gem International Хужирт Эрдэс тус Red Bull Energy Drink Lotus Farm Кефир тараг Хекинго цэвэр шоколад. Ажлаа эхлүүлээд ердөө 6 сар болсон 5 шар апартамент төсөл яг цагтаа дулаанаа авч дотор заслаа эхлүүллээ. Барилгаа газар дээр нь танилцуулах зорилгоор 11 сарын 22-н 23-ны амралтын өдрүүдэд нээлттэй өдөрлөгт таныг урьж байна. Зөвхөн энэ өдрүүдэд шинээр байр захиалбал 7 сая төгрөг хүртэл бодит хямдралыг танд үзүүлнэ. 5 шар апартамент. Яг цагтаа. Бид өөрсдөө төдийлөн анзаардаггүй. Шууд анзаарагддаггүй. Гэхдээ түүнгүүгээр байж огт үл чадах тийм л зүйлсэд бидний амьдралын хамгийн дээд үнэ цэн оршдог. Хужирт ус хувиршгүй үнэ цэн. Өдөр бүр шинэхэн бүрсэн элгэн тараг. Гурван их наяд ашигтай бактери. Таны эрүүл мэндийг дэмжих Япон чанар. Кефир. Тарагны хуурай хөрөнгө. Тараг бүрэх амархан боллоо.